Тэнгэр заяат агуу их өгдөөцийн удам болсон Монгол түмэн сайхан амарч байна уу? Монголын ард түмнийг цэнхэр дэлгэцээр соён гэгэрүүлэх бодлогын хүрээнд 12 дахь жилдээ тасралтгүй хүргэж байгаа Баг хурлын Эрдмийн чуулганы 271 дахь дугаарт тавтай морилно. Эх орныхоо амин чухал асуудлаар соёл гэгэрэлд ухаант ард түмнээ хөтлөж сайн сайханд хүргэх юмсан гэсэн олон сайхан нийгмийн элит давхаргын эрдэмтэн судлаачид энэхүү хуралдайд саатаж үн цэнтэй мэдлэгийг хүргэсээр байна. За, өнөөдрийн манай зочин бол гүн ухаантан Намхай давгийн сом байгаа. Ард түмний хүсэн хүлээж байсан зочин байлаа. Ягаад гэвэл утгагүй битээр одоо ярьслах хийх гэж байгаа гэсэн товч мэдээллийг цахим ертөнцөд тавихад түүнээс хойш маш олон улсууд нэвтрүүлгээ маань асууж шалгааж хүлээж исэн юм аа. За, ингээ мянга мянга үзэгчдийн өмнөөс танд энэ өдрийн гэгэн сайхан мэндийг хүргэж байна. Өнөөдөр ингээд зуны ихэнх сарын шинийн 3 болж байна. Ингээ ард түмэнтэй сайхан мэндлэхгүй юу та? За, сайн байцгаана уу? За, тэгэхээр бит хоёр бол эх үеийн эмэгтэй хүн юм. Тэгээ бит хоёр бол эх орноо өмөөрөх, бурууг нь хэлэх, зөвийг нь ухааруулах, үдсэн судалсан энэ эрдэм мэдлэгээ түмнээсээ харамлахгүй байх энэ сэтгэлээрээ бол одоо санаа нэгдэж байна. Тийм учраас таны одоо энэ үн цэнтэй ном монголчуудын алган дор одоо аз болж сая тавигдлаа. За, энэ ном бол Намхай давгийн сомоо гүн ухаантны бичсэн Удмын доройтол гэсэн номыг монголчууд маань аваад тун удаагүй байна. За, ямар ч байсан ном уншдаг хүмүүсийн хүрээнд бол энэ ном дуйлан тарьж байна. Яагаад гэвэл бидний яг дайрж гарах ёстой. Энийг орхиод магадгүй эннээсээ ичиж агаад тойрч байсан тэр ноцтой бөгөөд хамгийн чухал сэдвийг одоо энэ эрдэмтэн маань үнэхээр тархиаж хилээ, сэтгэлээ чилээж Монголын ард түмний алган дээр тавьсан ийм зол завшаанаар өнөөдөр битэр энэ хүү нэвтрүүлгээ хийж байна. Тэгэхээр өнөөдөр Баг хурлын Эрдмийн чуулганы сэдэв бол Удмын доройтол улс Монголыг минь мөхөөх би гэсэн болгоомжлонгүй тийм сэдвээр хоёлаа ярих гэж байгаамаа. За, энэ номтой хэдийн хугацаанд ноцолдов, энэ номыг бичих гэж одоо бас хэр их зовж зүтрүү гэх юм уу, одоо яаж энэ номны ард гарваа гэдгээ та бас нэг үзэгчдэд хэлж өгөөч. Энэ номны ерөөсөө тулгуурласан шинжлэх ухааны том том судалгааны бүтээлүүдтэй 30 жилийн өмнө оюутан байхдаа танилцсан байгаа. Тэр бүр тэндээс ихтэй гэж хэлж болно. Тэгээ тэрнийг одоо нэгтгэн дүгнж бичих санаа хэдий төрсөн бэ гэвэл нэг аюултай хэрэг болсон шүү дээ. Нялх хүүхдээ одоо нэг моргт ажилтдаг нэг эрэгтэй яасан ч гинүү их аюултай юм болж нас барж нөгөө хүүхэд нь тэгээд Монголын охид бүсгүйчүүд бас нинжин сэтгэлтэй эрэгтэй эмэгтэй янз бүрийн насны хүмүүс очиж зул өргөх ёслол болсноо доо. За, тэрнээс хойш л ерөөсөө бичихгүй бол болохгүй юм байна гээд тэгээд материалуудаа овоолж эхэлсэн, одоо цуглуулж эхэлсэн юм байгаа. Тэгээд 2018 онд ерөнхийдөө юуг нь томыг гаргацсан байсан. Тэгээд 19 оны сүүлээр бэлэн болсон энэ ном. Тэгээд 20 он гараад уншигчдийнхээ гар дээр очсон номоо. Зөв зөв. Ингээд номын нэр харахаар л одоо бидэнд бол зайлшгүй ярих ёстой тулгамдчаад байгаа. Магадгүй ингээд нэрийг сонсохоор одоо бүр ингээд амьсгаад авчдах ч юм уу. Тийм мэдрэмжийг төрүүлэхийн Удмын доройтлын асуудлыг бол та ингэж бүх талаас нь шинжлэх ухааны үндэслэлтэй гаргаж тавилаа. Тэгэхээр би ингээд үзэж итэл чинь энэ доройтлыг судалдаг ухаан гэж бол хүн төрөлхтөн өөрөө гаргасан ийм ухаан байж. Энэ өнгөрсөн зууны ихэд ихэн онд одоо ямар нарийн нандин юм их судалж байсан зүрхийн ухаан байваа. Энэ одоо ямар хүмүүс энэ доройтлыг судлах шийдвэр гаргаж исэн. Энэ тэгээ яагаад ингэж мартагдаад өнөөдөр хүмүүс бараг энэ юу тийм юм байдгийм үү гэтэл нь одоо алга болчихвоо. Бүр 19 дугаар сууны сүүлчээр Орос, тэгэл Герман, Швейцарын, мөн Италийн эрдэмтэд энэ доройтлын хамгийн гол зүй тогтлуудын нэгэнд нээчихсэн байсан. За, тэгээд энэ Орост жишээлбэл их судлагдж байсан. Энээс бол дегенерацийг буюу удмын доройтлыг энэ судалдаг ухааныг дагаад евгеник буюу хүний удмыг сайжруулах ухаан гэж гарсан байсан. Маш их өндөр хөгжиж исэн. Тэгээ өнөөдөр бол генетикийн салбарт энэ ухааны бүр гүнзгийрүүлээд одоо цааш нь хөгжүүлсэн байгаа. Гэтэл яагаад ард түмнүүдээс далдалж байна вэ гэхээр нэгдүгээрт хүн төрөлхтнийг яг төр зуур одоохондоо удирдах байгаа сүүлийн 400 жил бүр ингээ хатгцсан байгаа. Энэ сектийнхэн бол хүн төрөлхтнийг одоо удирдах байгаа энэ сектийнхэн бол өөрсдийн юм асуудалтай нэгдүгээрт. А хоёрдугаарт хүн төрөлхтнөөс энэ удамд ороодох зүй тогтлуудыг нууснараа мөн ард түмнүүдэд, үндэстнүүдэд угаасаа байсан эмпирик байдлаар уламжлал маягаар одоо байсан тэр ёс заншлыг устгаснаар үндэстнүүдийг, хүн төрөлхтнүүдийг устгах юм байна гэдгийг ойлгоод тэгээд угаасаа хүн төрөлхтнийг цөөлөх бодлоготой энэ хүмүүс чинь зориуд нуусан байгаа аахгүй. Тэгээд үүнийг нуухад Гитлерийн нөгөө хит Уберменшийн үзэл мүзэл гээд тэр одоо нөгөө айричууд хамгийн дээр, бус нь бол мал. Тийм учраас айричууд бол норд үндэстнүүд бол бусдыгаа тэр доод үндэстнүүдэд устгаж явах ёстой гэсэн энэ үзлийн одоо бас хамгаалж ийн гэсэн шалтгаанаар ерөөсөө Нюрнбергийн хууль одоо хурал болсон шүү дээ. Түүнээс одоо гаргасан шийдвэрээр ерөөсөө энийг судалж болохгүй. Энэ тухай дээд доод үндэстнүүдийн тухай, за тэгээд ерөөсөө доройтсон үндэстэн гэсэн юм байж болохгүй гэж шийдвэр гаргасан. Яг тэгвэл Гитлер бол доройтсон үндэстэнд еврейчүүдийг оруулж исэн шүү дээ. Үнэхээр доройтсон удмын доройтолтой үндэстэн гэдэг нь бол бүр тогтоогдсон. Маш их гений өвчтэй. Гений удамшлын өвчний одоо цуглуулга болсон ард түмэн байж идэг. Тэгээ тэрүүгээр нь бүр судалгаа маш их олноор хийгдсэн юм баталгаатай. Одоо хамгийн наазахын жишээ гэвэл еврей үндэстнүүд бол J1 гэсэн одоо юунд хапло бүлэгт багтдیں۔ Усаат нь чинь ерөөсөө Y хромосомынхоо дагуу 20 бүлэгт хуваагдж байгаа шүү дээ. За тэр дотроо бол J1 гэдэг бүлэгт нь еврейчүүд ерөнхийдөө багтдаг. Ганцхан бас биш л те. Тинчээ E гэдэг хапло групп орж идэв. Бас цагаан арьсны энэ славянчуудыг үүсгэсэн бүр одоо славянчуудаас тасарсан бүр язгуурын тэр R1 гэсэн R1A гэсэн нэг тийм язгуурын нэг бүлэг явж идэв. За тэгэхдээ хамгийн гол нь J1 энэ бүлгийнхэн бол маш генийн одоо удамшлын өвчтөгөөс гадна судлаад үзэхээр усан төрөл хоор одоо төрөл хоорондын харьцаанд 3 үе дээрээ байдаг. Ерөөсөө 3 үе дээрээ цус оролтолттой бүгд еврейчүүд юм. Монголчууд бол гэхэд ямар вүлээ? 10 үе дээрээ л одоо яс тасарлаа гэж хурим найр хийгээд тэгээд тэрнээсээ хойш сууж болно гэд отог болж тасардаг байсан, тийм ээ. Овог бол хэвээрээ отог болж тасраад отог хоорондоо бол 10 үе тасрааснаас хойш хүмүүс хоорондоо гэрэлж болно гэж үздэг байсан. Тэгэхээр монголчууд бол нийтээрээ 21 оны хүртэл ямар ч цус ортолтгүй үндэстэн байсан. За тэгэхээр одоо яг дэлхийд даяар нэг дуулийн тариад байгаа хоёр асуудал байгаа. Нэг нь бол энэ Билл Гейтс, Мелинда Гейтс хоёр салсантай холбоотой Мелинда Гейтсийн нэг мэдээлэл нь одоо Билл Гейтсийг 2019 онд Америкийн шоронд нас барсан нөгөө Уолл Стритийн томоохон бизнесмэнүүдэд тэр дундаа еврей нарт гэх юм уу да одоо энэ өсвөр үеийн охтуудыг зуучилдаг байсан маш том хэргийн одоо хамсаатан баригдаж энэ шоронд яг амнаас алдсан юм байна л та. Тэгтэл тэр Тий. Гэтэл тэрдэнтэй найз байсан шалтгаан бол одоо миний энэ Билл Гейтсээс салах шалтгааны хамгийн том нөхцөл байсан 19 оноос бол би хөөцөлдсөн гэсэн нэг асуудал. Нөгөөдөө нь энэ Йордан голын эрэг дээр газын зурвас дээр өнөөдөр Израиль Палестины асуудал бас өндөрлөө. Ер нь яагаад еврей нар ингэж үеийн үед цагийн цагт ингэж одоо үүмэн самуун дэгдэж амар амгалан биш байдгийм бэ? Дээр нь энэ одоо аимшигтай халдлагын үеэр 50 гаруй хазаараа Монгол охтууд насан туршиг одоо сургуулийн хүүхдүүд амнасаа алдсанаад бид бол мах цусны тасархай учраас зүрх сэтгэлийн минь одоо эмзэглүүлж байна л та. Тэгэхээр нэг энэ хоёр асуудлыг бас сүүлийн үеийн ийм шуугантай асуудал учраас та энэ дээр бас нэг тайлбар хэлээч. За яах вэ? Энэ угаасаа л удмын дороотолтой үндэстэн гэдэг маань хүмүүс гэдэг маань нийгэмд ерөөс амар амгаланг амар зэгийг үзүүлдэг л ийм л програмтай хүмүүс байд. Яг тэгэл удмын дороотлын очих зэг нь үхэл мөхөл. Тийм учраас тэд нэр өөрсдийгөө одоо тэр далд ухамсараасаа нэгэнд өнгөрсөн гэдгийг мэдж байгаа. Гэтэл муу хүмүүс гэдэг бусдтай хамт өнгөрөхийг хүсдэг л дээ. Өөрсдөө сүйрээ зогсохгүй бусдыг бас сүйрэлд дагуулж явах тийм л зорилготой байдаг. Тэгээд эдгээр сектийнхэн ерөөсөө хувьсгал гэдэг имийг анх бий болгосон хүмүүс шүү дээ. Хувьсгал гэдгийг 21 он тэгэл 1789 онд л болж исэн байх гэж боддог тий. Гэтэл эдгээр хүмүүс бол Иранд ч тэр одоо одоогийн Иран, Ирак оршиж байгаа газар тий хоёр мөрний хөмдөд, за тэгээ Египт, за тэгээд Персид одоогийн одоо хаан юу Иран байгаа газар шүү дээ тийм ээ. За ийм газруудад очиод тэгэл үнэт зүйлсийг нурааж хамгийн минь хулгайлж аваад хаан төрүүдийн нурааж ингэж хувьсгалт эргэлтүүдийг хийж ирсэн ард түмэн байгаа шүү дээ. Тэгээ одоо тэр мах цусны зан заншил нь одоо хүртэл тавигдахгүй хаа хамаагүй газар хаанч хамаагүй очиод тэгэл нураадаг. Хизээч үндэстэн гээд байгаа тий. Соёлоороо бол үндэстэн байж чадж байгаа. А гэтэл хизээж төрт улстай байж үзээгүй ард түмэн шүү дээ. Ерөөсөө Сталин тэднэрийг энэ Палестин жоохон газар авч өгөөд 2 дугаар дууны дайны дараа Чех Польшуудын Чех Польшийн нутагт байдаг, Европт байдаг тэр Ашкеназ, за тэгээд бас нөгөө Сефард гэсэн ийм хоёр зүүн баруун Европт байдаг энэ Израильчуудын удмыг авчираад тэнцээ Израиль гэдэг улс байгуулад ингээд туслалаа Сталин. Тэгээ ерөөсөө тэрийг ойлгохтой авч явж чадсангүй. Одоо энэ Израиль гэдэг бол ингээд нурж ийн л да. Одоо энэ төлөвлөгөө хэрэггүй болсон. Дэлхийн эздэд ч бас таалагдахгүй байгаа. Энийг нурааж байгаа. Тийм ч учраас Израильчуудыг бүр 100% вакцинжуулах гэдэг арч штэ тий. Өөрсдөө хүсэхгүй байгаа. Энэ эсрэг байгаа. Израиль тэнд очиж суусан ард түмнүүд бол. А тэр Мелинда Гейтсийн тухайд бол одоо эмэгтэй хүн юм чинь одоо эсрэг үцэхгүй яах вэ, нөхрийгөө тийм муухай хэрэгт орооцолцсон байхад ерөөсөө педофилийн гэмт хэрэгтэнгүүд байдаг энэ дэлхийн элитүүд чинь. Дэлхийн элитүүдийг эмчилдэг тэр мэдрэлийн эмч эмч нарын их нарийн нандин юунууд байдаг, туршлагууд, одоо хэлсэн үгнүүд байдаг. Ерөөсөө л нэг гэрт бол нэг хэдэн хүүхэд төрөхөд нэг л гайгүй хүүхэд гарч ирэл бусд нь ямар нэгэн байдлаар юунд очдог. Юу лээ нөгөө сэтгцийн эмнэлэгт очдог. Эсвэл бүр шал мангар хүүхдийн асрамжийн газар байсаар байгаад насаараа тэнд байжгаад нас барчдаг. Одоо Эйнштейний ах дүү нар чинь тийм байсан. Эйнштейнээс гарсан хүүхдүүд бүгдээрээ дебил хүүхдийн асрамжийн газарт байжгаад тэгээд дууссан шүү дээ. Тэгээ Эйнштейн нэгч 2-ын 2 их нэртэй байжгаад гарсан хүүхдүүдийг очиж эргэж байгаагүй. Тийм л эцэг шүү дээ Эйнштейн жишээлбэл. Тэгээд одоо ийм удмын дороотолтой хүмүүсийн чинь дагалддаг тэр хилэнц нь бол одоо суур хилэнц, педофилийн гэмт хэрэг. Ерөөсөө энэ удмын дороотол гэдэг чинь л энтхэгийн тэнд шаштруудад хэлсэн байгаа. Энэ ном дээр би хэлсэн байж байгаа. Брама гэдэг бурхан яасан, ямар гэм хийсэн. Одоо хүн төрөлхтний генийн инженер, хамгийн гол инженер байсан хүн төрөлхтний өвөг эцэг Дагша гэдэг тэр ямар гэмт хэрэг хийсэн. Энэ тухай шаштруудад угаасаа хэлсэн байгаа. Тэр гэмт хэрэг бол нөгөө л педофилийн гэмт хэрэг шүү дээ. Тэгээд эндээс бүх гэмт хэрэг, бүх хилэнцүүд үүсдэг байгаа. Тэгээ одоо альва нэгэн зүйл устгахынхаа өмнө одоо маш их юм одоо газар авч тэгээ ерөөсөө гим хилэнцээ нуухаан байдаг ийм зүй тогтолтой. Одоо энэ дэлхийн элитүүдийн чинь одоо хилэнцэн нүдэн нүглэн нүдэрээ гарч ийн л гэсэн үг л дээ. Тэр Эпштейн ч одоо юун дээр нэг аралтай байсан гэж байгаа. Тэгээ би энэ тухай нэлээд цуврал лекцүүд 2020 он жингаа явуулсан юм байгаа. Тэгээд дандаа бага насны эрэгтэй эмэгтэй хүүхдүүдийг авчиж тийм сексийн зугаацал одоо зүтгүүлдэг, үйлчлүүлдэг. Нялх бага насны хүүхдийг өөрийгөө хараа хяналтгүй хүүхдийг өөрийгөө олоогүй юу ч учир мэдэхгүй байхад нь их гоё сайхан юм чихэр мэхрээр хуурч аваачиж хагаад нөгөө Гислин Максвелл гэдэг авгаа штэ. Гислин Максвеллийн аав нь болохоор медиа магнат байсан. Одоо хэвлэл мэдээллийн томоохон магнат байсан еврей хүн. Тэгээд Орос Горбачов энтертэй найз байсан гэж байгаа штэ. Нөгөө эх орноо гадаадынханд хүлээлгэж өгсөн нөгөө урвагч Горбачовтай найз байсан гэж байгаа штэ тэр Максвелл. Тэгээд тэрний охин нь болохоор Эпштейн гэдэг одоо хүүхдүүдийг одоо тэр муухай юмнуудад аваачиж өгдөг, сексийн зугаацалд нь зориулж аваачиж өгдөг. Тийм юмных нь одоо хамтран зүтгэгч нь байсан гэж байгаа. Маш их тэр бум долларын хөнгөтэй гэсэн. Тэгээ Эпштейн яг өгсөн үгүй юу эсвэл тэрүүгээр одоо өгсөн гэдэг юу гаргаад яг үүндээ одоо зөндөө олон мэдээлэл авсан уу? Энэ бол бас тодорхойгүй байгаа. Ямар ч үсэн өгсөн гэж л нийтэд зарлагдсан тийм ээ. Тэгээд тэрнийх нь найз одоо Гислен Максвеллийг яг жинхэнэ локдауны үеэр барьж авлаа шүү дээ. 2020 онд маш их юм болж иж нөгөө локдауны нэг ач тус нь юу болсон бэ гэхээр ерөөсөө муу юм болгон гэ 100% муу байдгүй. Тэндээс дандаа нэг сайн үр дагавар бас гарч ирдэг байгаа шүү дээ тий. Тэгэхэд нөгөө ухаанаас ямар ч байсан адренохром гэдэг юм нийлүүлдэг байсан одоо энэ локдауны үеэр юу яасан? Тогтоогдсон. Ухаан хотоос. Ухаан хотоос жишээлбэл ухаанд үйлдвэрсэн. Ганцхан ухаанд ч биш байгаа л да. Ингээ нууц лабораториудад тэр хүүхдүүдийг маш их дарчлахад адреналин нь адренохром гэдэг одоо эсэлдээд Эсэлтэх оксигенац буюу эсэлтэх процесс болдог байна. За тэгээд тэр эсэлтэх процесс болонгууд нөгөө адреналин адренохром гэж юм болдог. Маш их зовлонтой ачаалттай үед хүнээс адреналин ялгардаг да, стрессийн даавар гэж ярьдаг. Тэгвэл тэрнийг нь эсэлдүүлчихээр өстө дээд зэрэглэлийн одоо адренохром гэдэг зүйл үүсдэг байх л да, гормон. Тэгээ энэ дааврыг хүүхдүүдийг их хэмжээгээр одоо ялгуур их хэмжээгээр тарчлаасны дараа цуснд нь шүүрхт нь ялгаж гаргаж авдаг. Ийм одоо зугаацалтай хүмүүс байсан байх шүү дээ. Тэгээ тэр нь ямар учиртай юм гэхээр залуужуулдаг. Тэр адренохром гэдэг бодис нь залуужуулдаг. Тэг нэрэн бодоод байхад одоо ер нь энэ дэлхийн элитүүд чинь 100 гаруй жил насураад байна шүү дээ, тий. Генри Киссинджерийг хар одоо эр бүр гарцсан хойноо сая л Трамп албан тушаалаас нь хөөж ууллаа зориуд, тий. Хятадтай Америкийг холбож өгсөн хүн шүү дээ Генри Киссинджер чинь. Тэгээд одоо энэ юуг их хатан Английн хатан хааныг хар ээж нь 100 гарсан, өөрөө одоо хидэж гарчаад байгаа юм. Эр бүр хол гараал явж гин 100 гарах л юм шиг байна. Тэр нь бол сая одоо 100 хүрэл 100 гараал ялаа шүү. Тэглээ. Тэгэхээр чин зэрэг эднэрт одоо юугаар ингэж амь торгоогоод идэг гэхээр л хүүхдийн мах, хүүхдийн адренохромоор л амьдардаг байсан байж шүү дээ. Локдауны үеэр маш их том том хэрэгүүд илчлэгдсэн. Тэр педофилийн гэмт хэрэгтэй холбоотойгоор тэрнээс бүр цаашаагаа явсан. Эднэр зөвхөн л ингэж зугаацаад байд юм уу? Гэтэл бүр цаашаа бүр Венецийн үеэс, Венецээс бүр цаашлаад Карфагены үеэс гаралтай хүүхдийг дарчлаа, хүүхдийг дахилд өргөх, хүүхдийг одоо залуу нас эрүүл мэндийнхээ одоо гол их үүсвэр болгож ашигладаг ийм зан үйлтэй тийм одоо хүмүүс юм байна гэдэг нь одоо харагдаж тогтоогдсон. Ийм хүмүүс бол хүмүүсийг юу гэж нэрлэх вэ гэхээр зүйл доторх араатан гэж хэлнэ шүү дээ. Psychopath гэж хэлнэ те. Тэгээ зүйл доторх араатан гэдэг чинь юу гэсэн үг вэ гэхээр бид нарыг устгана гэсэн үг. Бид нарыг эдэж гин гэсэн үг. Тэгэхээр энэ хүмүүс чинь бид нарыг устгах гээд дэлхийн хүн амыг цөөлнө гээд энэ их вакцин, энэ их ковид гэсэн энэ хуурамч худал хуурамч жүжгүүдийг гэж шатраалтай тавиад тэгээ дэлхийн хүн ам ерөнхийдөө бол ойлгоод тэр тусмаа боловсралтай хэсэг нь Америкчуудын боловсралтай хэсэг нь, за Европчууд угаасаа соёлт твийн улсууд, эднэр чинь сая саяараа тэмцэж гаргаж гаргаж जैन. Маш олон сая хүний бослогууд ковид бол хулих юм аа. Вакцин бид хийлэхгүй, ингэж туршилтанд орохгүй, ингэж гений өөрчлөлтөнд орохгүй гэдээ ингэж жагсаж байгаа одоо байдлыг нь болохоор медиагаар танаад янз янзаар монтажлаад мянган хүн цуглалаа. 10 мянган хүн цуглалаа гэд 4 5 сая хүний цуглааныг ингэж одоо медиагаар ингэж цацж шүү дээ. Зөв зөв. Тэгээд одоо их сони юм а. Сүүлийн үед энэ сохин ертөнцийг ажиглаад байхад хаа хол байгаа еврей нарын боловсрол, еврей нарын амьдрах арга, еврей нарын давуу тал, одоо еврей нарын хосгүй чадвар гэл ингээл Монголд ерөөсөө яригддаг байсан. Одоо ингээд жоохон хүүхдүүд, залуучууд одоо еврейг бүр шүтдэг болж Монголд. Өө тэд нар бол одоо мундаг юм гин, одоо еврей шиг л байх хэвээр юм гэл. Тэгээ эднэрийн төрүүч болсон хүмүүс ихтэй сургуулийг тэр сургуулиудад төгсөж ирээд өнөөдөр төрийн сайд хийж гин, улсын хурлын гишүүн хийж гин. Тэгэл ерөөсөө тэрийг тунхаглал төрд гараал ерөөсөө залуу гишүүдийн хамгийн түрүүнд хийж байгаа юм боловсролын салбарыг өөрчилнө л. Ерөөсөө бодлогыг ахаад өөрчилнө. Яагаад одоо ингэдгийм бол гэд би бас бодож үзтэл монголчуудыг 1924 онд угийн бичиггүй болох үйл явцыг Оросууд л одоо хийцэн юм шиг л бид нар өнөөдөр загин бодоод хардаад одоо энэ их ой санамжгүй ахын ихэс дээдсэн ах トゥ нараа мэдэхгүй бараг ингээд 4 5 дахь үедээ ураг төрөл болж улс орон өнөөдөр доройтол төрж байгаагийн цаад шалтгаан чинь бараг таны яриад байгаа тэр хаа байгаа твийн цаадалтайгаа еврей нарын одоо улбаатай улсууд бараг бидэнд нөлөөлөөд энэ Чингисийн Монгол, ариун Монгол, Алтан ургийн энэ тэнгэр заяад хүчирхэг үндэстэн лүү өнгөж исэн юм болов уу? Тэгэлгүй яах вэ? Тэр үед Оросууд гээл улаан Оросыг буруутгаад байгаа. Буруутай л да, тэр мангар байсан байна. Өөрсдийнхөө соёлын үн зүйлсээс урваад те хаан төрөө одоо унгаж хаяад ингэцээ төрөө еврейчүүдэд өгсөн тий, Оросууд буруутай. Гэтэл тийм ажил хийсэн Оросуудаар тоглосон еврейчүүд бүр их буруутай штэ. Одоо тэр комментэрин гэдэг юм чинь л удирдаад байсан штэ тэр үед Монголыг, тийм үү? Тэгэл дараагаар нь НКВД-гийн хүмүүс нь ирээл удирдаад байсан гэдэг. Бүгдээрээ еврей байсан гэдгийг одоо энэ номон дээр бичсэн байгаа. Нэгхэн Орос хүн байсан нь еврей юутай байж ах жишээтэй, их нэртэй байж ах жишээтэй. Бүх ардын комиссаратын бүх комиссарууд нь бүгдээрээ еврей байсан байгаа. Тэгээ Орос гэж бүртгэгдсэн Ленин нь болохоор еврей ээжтэй байсан байж байгаа. Ингээд ерөөсөө л еврейн хувьсгал байсан л да. Тэр 1917 оны хувьсгал бол. Тэгэхээр хүн амын 1.1%-ийг бүрдүүлж үйж яахаараа төр засгийнх нь 90%-ийг бүрдүүлчихдээ. Одоо нэг ясантаа юу л юм л да. Еврей хүн гэдэг чинь эн тэн тэнж явахдаа ерөөсөө хамгийн муу муухай юмыг л хийж явсан байгаа юм л та. Тэгээ тэр хамгийн муу муухай гэж үзэжсэн үндэстнүүдийн үзэжсэн зүйлүүд нь юу гэхээр одоо тооцоолол, нягтлан бодохын ажил. За тэгээд юу нөгөө хүний хүүрт мөнгө хүйлэлт, тэгээд нөгөө хүний хүүртэй ажилтдаг, цогцтой ажилтдаг ажлууд. Тэгээ эдгээр нь бас давуу тал болох тэднэрт бий болгосон байгаа юм. Хүний зохицтой ажилласаар одоо үндэстнүүд хамгийн муу ажлаа хийлгэж штэ. Нөгөөдөл чинь анагаахын мэдлэг рүү салбар руу ороход их төхөн болсон байгаа юм. Тэгээд ялангуяа сүултээ бүр мэдрэлийн салбарыг ааглаад дан ганцаараа аагласан шүү дээ еврей мэрэгжилтнүүд. Тэгээ ер нь цаанаас нь загсан нөгөө мөнгө хүлж нэгтлэн бодохын ажил хийсээр байгаад тоондоо сайн болно шүү дээ тий. Тэгээд тэр одоогийн Израиль байгаа тэр Иерусалимаас нөгөө еврейчүүд тэндээ үлдсэн байсан еврейчүүд нь Испани, Италид байсан Европ дахь еврейчүүд рүү захиа бичсэн байдیں۔ За та нар наад үндэстнүүдийнхээ одоо юу нь болно шүү. Хүүхдүүдээ сайн сургаа. Тэгээд өмгөөлөгч болго, эмч болго, тэгээд төрлүүн шураг, тэгээд удирдах эхлэе гэсэн мэт. Ерөөсөө маш их арга залтай үндэстэн л дээ. Яхаарахгүй ухаалгүй гэвэл ухаалаг. А гэхдээ ухаалаг байгаад нөөм хүн чанар гэдэг байхгүй бол ямар ямных нь одоо дээд ухаан байх вэ? Ухаан чинь хагас бэлэг арга гэд хасах нэмэх туйлтай тэгжээд бүтэн ухаан болно шүү дээ. Тэдний ухаан нь бол хасах туйлтай хагас ухаан байгаа даа байхгүй. Тэгээд эрүүл саруул ухаанаас амархан салчдаг. Нөгөө бурхантай харьцдаг бэлэг ухаан байхгүй учраас ертөнцийн цаадах жинхэнэ зорилго юу вэ? Ертөнц юуны төлөө орчиж байд юм бэ? Хаана очт юм бэ? Хүний амьдралын утга учир юу юм бэ? Хүний энэ төрөл чинь дараа нь ингээ хөгцээр байгаад хаана очт юм бэ? Хүн ерөөсөө оршихуйн хувьслын оргил нь юм уу? Энэ асуудлууд дээр ерөөсөө хариулт өгч чаддаггүй хасах туйлтай арга ухаан гэдэг. Тийм учраас шинжлэх ухаан бол бурхныг судалж чаддаггүй ш. Тэрийгээ ч хилдэг. Одоо ингээд энэ таны номон дээрээс нэрэл харахаар ингээд 17-оос 21 оны зүйл засгийн бүрэлдэхүүний жагсаалт гэсэн чинь ерөөс дийлэнх нь ардын комиссарын зөвлөлийн 77% нь еврей, тийм үү? Гадаад хэргийн наркомын 81% нь еврей, хууль зүйн наркомын 95% нь еврей, нийгэм хангамжийн наркомын 100% еврей, сэтгүүлчид 100% еврей. Тэгэхээр одоо яг энэ ингээд энэ түүхийн хуудсанд цагаан дээр хараар байгаа энэ одоо баримт нотлохыг үнэхээр харахаар амар заяа үзүүлдэггүй. Тэгэхээр эд ер нь яагаад ингээд Орос орн руу одоо яхав те нэг саяхан одоо агуу их 2 дугаар дайн ямар их үн цэнээр бидэнд олдов. Ямар одоо хүний зовлон дээр бас хичнээн сайхан хүмүүс алтан аймаан алдав. Владимир Путин ерөнхийлөгч ба сая хэлж л байна л да. Манай ард түмэн байгааг бол энд дайн цааш явах байсан юм шүү. Хэрвээ тэд байгаагүй бол бид ер нь юу гэж байх вэ дээ тийм цөөгүүлээ байсан юм чинь. Тэр яагаад Орос руу ингээд дандаа уулгалт юм бэ? Яагаад үе үе ингэдэг юм бэ? Яагаад гэвэл Орос чинь одоо нэг геополитик л ярина да. Геополитик гэдэг 19-р зууны сүүлээр одоо хөгжүүлсэн байгаа. Барууны одоо барууны ертөнцид. За тэгээд юуг ойлгоод энэ геополитикийг одоо хөгжүүлсэн бэ гэвэл ерөөсөө л дэлхийн зүрх тарих нь бол юу юм бэ наа? Азид, Евроаз гэдэг бол ерөөсөө л дэлхийн хамгийн гол цөмөн юм байна. Тэр дундаа Төв Аз юм байна. Зүрхэн тархин тэнд байдаг юм байна. За тэгээд манай одоо юу болвол одоо Их Британи бол мэдээж арал тий. За Европ бол бараг хойг шахуу. Евроазийн тий. За тэгээд бусад одоо Африк тэр Австрал за тэгээд нөгөө өмнөд хойд Америк бол ерөөсөө л алсын алстах арлууд төдий юм байна гэдгийг ойлгосон байна. Тэгээд ерөөсөө л Цэвэр усны нөөц, ерөөс усны нөөц чинь хамаг гол хагалбар газар хаана байдیں۔ Төв Азад байдаг. Төв Азад байдаг. За тэгээ хамаг том байлдан дагууллууд хаанаас ирж ирсэн? 800 800 жилийн циклтэй Төв Азаас л баруун Европ руу явж ирсэн. Ганцхан удаа Александр Македонский одоо Европоос Аз руу чиглэсэн байлдан дагуулал хийх гээд бүтээгүй, Энэтхэгт очиод гацсан. Тэгэл Иранд очиод тэндээсээ тэндээ нас барцсан шүү дээ. Тэгэл агуу их байлдан дагуулагч гээл Македоныг хийлдэг. Гэтэл Төв Азаас хичнээн олон байлдан дагуулагч дөрөв. Тоо 10 уруунд багтахгүй зөндөө их. Тэр байтугай Туркийн Османы эзэнт улс гээд дэлхийн гүрэн байгуулсан тэд тэр угс байна. Тэр чинь бас л Монгол дуурахтай. Ийм байх жишээтэй. Тэгээд тэгэхээр эднэр яасан гэхээр ерөөсөө тэр Хойд Аз, Оросын нутаг, тэгээд цаашлаад энэ Төв Азийг эзлэх ёстой юм байна. Энд байгалийн маш их ресурс байна. Хэмжээ хязгааргүй их ресурс байна. Тийм учраас одоо эзлэх ёстой л гэж бодлого барьсан хэрэг. Тэгээ Оросуудыг бол хөгжүүлгүй дараа Азууд гэж үзэж одоо элэг барьж исэн хэрэг л дээ. Гэтэл яг үүндээ яг үндэстэн гэдэг утгаараа Орос одоо хөгжиж л байгаа маш залуу үндэстэн. Одоо аричуудын 5 том дөрхтөн үүсээд хамгийн сүүлийнх нь энэ нөгөө юунууд англи саксууд одоо ингээд сүүлийнх нь англи саксын дөрхтний сүв дөрхтөн, сав дөрхтөн гэж байна. Дид дөрхтнүүдийн нэг нь одоо Америкт одоо жишээлбэл одоо сүмжил байх шиг байна те. Гэхдээ цаашаа дахиад цэцгэлж болно л доо. Ямар ч байсан л нэг иргэншил дуусч байх шиг байна. За тэгээ тэрний дараах дөрхт нь хэн байх юм гэхээр Орос л байх юм билээ л те. Орос урд нь ерөөсөө нэг ч удаа оргилдоо хүртэл хөгжиж байгаагүй. Ерөөсөө үндэснийх нь тэр ухамсар нь юуныхаа хөгжлийнхөө л төвшөнд байгаа. Яг үндэстэн хэлбэрээр нэг ч удаа одоо бүрэлдэж амжиж чадаагүй тийм үндэст юм лээ. Тэгээ одоо барын бамбарыг баг дээр нь л гээл дарж авах л бодлого л доо. Гэхдээ ерөөсөө юмд одоо хичнээн ухаалаг хүн байлаа гэд ухаалаг үндэстэн шинжил ухаан технологиг одоо санаа ачлагч бүтээгч үндэстэн байлаа гэд бурхны санааг давдаг нь нэгч байхгүй шүү дээ. Бүх юмны цаана түүхийн процессуудын цаана тэр байтугай байгалийн зүйлүүд хувьслын цаана юу ажиллаж байгаа вэ гэхээр бурхны санаа ажиллаж байгаа. Тийм тэгээд тэр бурхныхын санааны дагуу бол одоо тэр славян үндэстэн Орос цөмтэйгээр бол цэцэглэх ёстой юм байлээ. Цааш та. Саяхан Владимир Путин ерөнхийлөгч Оросын холбооны улсын сэтгүүлчидтэй хаалттай ярилцлага, редакцийн уулзалт жил болго хийд юм л да. Сая би өмнөө ярьдаг сэтгүүлч нартай хаалттай уулзалт хийхдээ би Лев Николаевич Гумилёвын Пасинор онолд бол итгэдэг. Яг таны хэлсэн Орос бол одоо залуу үндэстэн, бид бол одоо ориглон гарч ирэх болно гэж хэлсэн байна лээ. Их сайхан байна. Анх удаа одоо л хэлж болно л гэж зориглон хэлж जैन л да тий. Ягаад гэвэл Оросод одоо маш их боломж гарч ирж байна. Яагаад гэвэл Америк гэдэг одоо нөгөө нэг юу чинь гегемон алдаж штэ. Америк бол одоо тэртээ тэр бүгд ярьж байна. Дэлхийн лидер болох боломжгүй болсон. Өөрсдөө ярьж байна. Тэр сорилтыг давсангүй гэж ярьж байна. Даваагүй шилтгаан нь юу гэхээр нөгөө л генерацийн асуудал. Нөгөө энэ Алтай эрнүү захин гянднууд дээр би товч нэг ишилсэн байгаа штэ. Хаачникер гэдэг өөрөө еврей гаралтай Германаас ирсэн сэтгэл зүйч, Америкийн сэтгэл зүйч, Америк үндэстэн ямар ч дегенерацгүй буюу удмын доройтолгүй байхад нь хэн удмын доройтолтой болсон гэвэл еврейчүүдээ гээд нөгөө еврейчүүдийн тэдэн онд тэдэн еврей ирсэн гээд хүн амын тоотой нь харьцуулаад тэгээд тэр еврейчүүдийн нүүдэлтэй холбоотойгоор нөгөө нэг сэтгцийн өвчин ихсэжсэн тэр процентыг харьцуулаад зайлбаргүй бүрд гарцаагүй еврейчүүдтэй холбоотойгоор сэтгцийн өвчин ихсэж Америкчууд доройтолд орсон гэж хэлсэн байгаа шүү дээ Хаачникер. Тэгэл энэ шалтгаанаар л энэ Америк гэдэг агуу иргэн соёл иргэншил одоо ингээд уруудж байна. За тэгээд энэ иргэншил уруудаад ирэхээр хинд гегемон очих уу гэхээр зэрэг хятад юм уу Оросд л байх шинжтэй байна те. Гэтэл хятад бол бүр хуучирсан үндэстэн. Энэ үндэстэн бол аль хэдийн оргилдоо хүрдгээ хүртсэн шүү дээ. Дээрээс нь ер нь бол потенциал их муутай байгаа. Ер нь альва үндэстэн цэцэглэх хамгийн гол хөрсөл газар ээж шүү дээ. Газар ээж, байгалийн баялаг, тэр үндэстэнд бурхнаас заяасан, бурхнаас өгсөн өвөг дээдсийнх нь байлдан олсон тэр газар нутаг. Ерөөсөө ямар ч үндэс суургүй юм гэж байдгүй шүү дээ. Цэцэг ургамал хүртэл газар газраасаа шимт хижээлээ авч ургал цэцэглэн, тийм үү? Одоо амьтад ч гэсэн тэр ургамлыг идэж цаашаа одоо үржин, тийм үү? За, тэгэхээр байгалийн амьтан болох хүн ч гэсэн газраас хаашаа холдох вүлээ. Тэгэхээр бидний хамгийн гол үнэт зүйлс бол юу вэ нүү? Бидний газар шороо, бидний алтан газар шороо. Тийм ээ, алтан дэвсгэртэй нутаг нутаг дээр монголчууд амьдарч байгаа боловч одоо яг л гуйлагч шиг амьдарч шít. Үүний учир шалтгаан дахиад удмын дураалтал. Ерөөсөө соёл иргэншил, үндэстэн, улс төр, улс төр улс бүгдээр ингэхэн доройтох бүр одоо суур суур язгуурын шалтгаан юу гэхээр удмын доройтол. Доройтлын цаана юу явж ин гэхээр зэрэг орчлонгийн хуулинд, бурхны хуулинд эрсэлсэн тэр байдал, хүний тэр хууль цаазгүй, хууль журамгүй байдал. Доройтлын шалтгаан бол 271 дахь хуралдад орж байна. 267 дахь хуралдад бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн стратеги судалгааны хүрээлэнгийн захирал, цус ойртолтын үндэсний хэмжээний судалгааг одоо Тэнгэрийн оронд очсон Жамяны Батсууртээс хийсэн Эрдэнэ очрын инкмаа оролцсон байгаа. За, тэр хуралдаагаар бол ер нь өнөөдөр энэ цус ойртолт байхгүй аймаг, сум, нийслэл, дүүрэг бол байхгүй болсон. Хоёрдугаарт бол одоо ковидын үеэр ч гэсэн ингэж одоо эрүүл саруул агаар орчинтой улс оронд хэдэн мянгаар тархаж байгаа нь нөгөө генийн доройтолтой, нөгөө цус ойртолттой хүмүүс маш их өссөн байгаа учраас наад захын дархлаагүй болсноос болж энэ өвчин газар авж ийн гэдгийг шинжлэх ухаан дараа нь бүр харууллаа. Хоёрдугаар асуудал бол одоо захим ертөнцид маш их явж байгаа. Миний одоо нээлх хүүхэд ийм цусны өвчтэй болчлоо. Миний нээлх хүүхэд оншин тогтоохдохгүй ховор төрлийн одоо ийм өвчин зовлонд нэрвэгдчлээ, туслаач бариач гэсэн одоо маш их давлгаа явж байна. Тэгээ энэний цаатлыг бол одоо эрдэмтэн бол бас цус ойртолтой холболоо л та. Ерөөсөө ийм өвчин байгаагүй. Тэгэхээр одоо би энэ удмын доройтлын асуудлыг Чингисийн ургийн энэ алтан сайхан газар нутаг дээр байгаа монголчууд руу орж ирсэн тэр гонигтай хэсэг рүү бол ярих гээд байна. Сошиал ертөнцид одоо юу гэдгийг нэг залуу ингээл одоо олон зуун мянган даагчтай биш үү, нэг эрэгтэй мөртлөө эмэгтэй төрхтэй хүү. Тэгэл тэрийг хэдэн зуун мянгаараа үзээл, одоо би нэрийг санахгүй байна. Хэдэн зуун мянгаараа үзээд л тэгэл одоо трансгендер маань гэрэлчлээ. Тэр залуутай үерхэж гэн, бэлгэндээ тим юм авчиж гэдэг юм уу. Бидний санаан дормгийн, бидний ёс зүгээс ангид боддын агуу их уламжлалтай ард түмэн бол өнөөдөр одоо ийм юм тасал болчих гээд байна. Юу болоод хэдий замдаа одоо ийм хачин юм бий болчихвоо. Одоо ингээл ижил хүйснээ хамгаална л гинэ, яадаг ийдэг гэд одоо сонсоогүй юмнууд газар авлаа. Энэ яагаад ингэж вэ богино хугацаанд? 30 жилийн өмнө за тэрнээс бүр цаашаа 1924 гэж л угийн бичгээ хөтлөхөө байсан гэдэг, тий. Тэр үетэй л холбоотой. Ерөөсөө л бид нэр ураг төрлөө мэддэггүй болсноос болж цусан төрөл хоорондоо сууж маш их нүгэл хийгээл ингээл удмын доройтол эхэлчихэж байгаа. Маш энгийн. За, тэгээд 30 жилийн өмнө болохоор хүний эрх хэрэгчлэг дээд зэргээр дээдлээ. Дээдлэлгүй яах вэ? Гэхдээ түүнээс дээд ариун нандин юм гэж байна. Тэр бол бидний үндэсний язгуур эрх ашиг гэж юм байна. Ёс суртахуун гэж юм байна. Хүний эрх хэрэгчлөөнөөс илүү одоо орчлон ертөнцийн хууль зам гэж зүйл байна. Эдгээрийг дээдлэх хэрэгтэй. Тэрний дараа хүний эрх хэрэгчлөөг дээдлж болно. Түүний дагуу амьдарч байгаа хүний эрх хэрэгчлөөг дээдлж болно. Түүнийг зөрчиж байгаа хүний эрх хэрэгчлөө гэж бол байх ёсгүй юм. Хэн эрх чөлөөг эдлэх ёстой юм? Хэн эрхийг эдлэх ёстой юм? Хуулийн дагуу амьдарч байгаа бол хүн. Орчлонгийн болон Монголын уламжлалт үнэт зүйлсийн дагуу амьдарч байгаа хүн л эрх чөлөөтэй, эрхтэй байх ёстой. Түүнийг зөрчих ёстод байх ёстой газар бас байдаг. Шорон гэж байна. За, нөгөө сэтгцийн эмнэлэг гэж байна. Ерөөсөө энэ номонд бас дурдсан байх ёстой. 10 жилийн өмнөөс л би яриад байгаа юм. Ер нь бол тэр ижил хүйсний ёс гэдгийг саяхан болтол 1970 он хүртэл эрүүл мэнд одоо ангаахын толиудад өвчин, сэтгцийн өвчин гэж бичсэн байсан. Тэгсэн чинь саа одоо шат дараалтайгаар явсаар байгаад толиноос арчиж хаяад дараагаар нь дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас гаргадаг тэр өвчний нөгөө нэг тим имийг тим гэж хэлнэ гэсэн тэр жагсаалтнаас, өвчний жагсаалтнаас бүр хасаж хайсан. Тэгээ энэ хэн хасаж хаяад юм гэхээр өөрсдөө дороотолтой хүмүүс өөрсдийгөө өвчтэй гэж хэлүүлэхгүй шүү дээ. Хэлүүлэх дургүй шүү дээ. Ингээд одоо эрүүл өвчтэйгийн ялгааг арилгасан байна. Өвчин байхгүй уг нь. Тэгээ өвчнийг өвчин гэж танихан байсан байна. Тэгээд одоо бид нар бол гадаад яг их дуурайх дуртай, баруун Европод юу болж байна? Тэгвэл тэрийг дагнал гэдэг. Америкт юу болж байна? Дагнаал гэдэг. Тэг Гятдад яасан? Бас дагнаал гэдэг. Өөрийгөө юм дорд үзэх үзэл ямар үндэстэнд байдаг вэ? Яг л дороотолтой маанаг тэнэг үндэстэнд. Дебилчсэн. Дебилчлэлт гэдэг чинь юу? Оюун ухааны хомсдол гэдэг чинь ерөөсөө л цус ойртолтын үр дагавар шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ерөөсөө л цус ойртолттой болсны л үр дагавар ерөөсөө юм Facebook тэр чигээрээ үлгэрд жишээ болж байна. Ерөөсөө одоо гадаадыг дуурайдаг болохоор зэрэг Германы Испан гэдэг сайд одоо ерөнхийлөгч канцлерын сонгуульд бэлтэж байгаа Меркелийн халаан эрэгтэй хүнтэй суусан шүү дээ. Эхнэр нь эрэгтэй хүн байдаг гэл өмнөөс маргана л да. Тэд нар чинь бас л цус одоо нөгөө дегенерат гэдэг юмнуудтай эзлэгдсэн тийм ард түмэн. Ерөөсөө Европ, Америк тэр чигээрээ дээр нь элит давхрагт нь хэн байдаг вэ? 90% дегенерат гэж гаргасан шүү дээ. Энийг эрдэмтэд гаргасан. Тэгээ энэ 90% гэдэг энэ тоо хэмжээтэй 100% холбодог ажил мэргэжил юу гэхээр мэдээллийн салбар шүү дээ, их амар. Тэгээд энэ дегенератуудад эзлэгдсэн мэдээллийн салбарт нэг ганц оч гэрэл эрүүл явж гин гэдэг бол одоо Монгол түмний юу юм да, аз заяа юм, аз буян юм, өөрөө чи хэлэх гээд байна л да. Би энэ махтаад идэг гэд хүмүүс уурлах вэ. Гэхдээ үний юмыг бас үннээр нь хэлэх хэрэгтэй л дээ. Зөв зөв. Яг одоо наадхан дээр чинь жишээлбэл саяхны баримт байна л да. Энэ ижил хүйстэн хос ганц бие хүмүүст нөхөн үржихийн технологи ашиглан эрх олгодог био ёс зүйн тухай хуулийг одоо Францад гаргана гэд. Тэгээ Францад одоо маш том эсэргүүцлийн жагсаан болж жагсаал болж маш олон хүмүүсүүд бол оролцсон юм байна. Тийм. Францад олон жилийн өмнөөс 10-аад жилийн өмнөөс бүр хүчтэйгээр тэр бүр гүний Франц Парист юу яатсан одоо ялзарсан тэр Парисын янз бүрийн үндэстний тэр Парисчууд биш. Бүр гүний хөдөөний одоо уламжлалт үнэт зүйлстэйг үйлдсэн тийм Францчууд сая саяараа жагсаж эхэлсэн байгаа юм. Гэвтэл тэрнийг ерөөсөө тэгэл одоо яг тэгж 5,000 орчим хүн цуглалаа л гэж байгаа юм. Тийм. Сая саяараа бүр маш ихээр айл гэр болгоны эцэг эхчүүд бид хүүхдүүдээ тийм ижил хүйстэнтэй одоо гэрлэх ёсыг бол зөв гэж үздэг. Гэр бүл устдсан бидний гэр бүлийн үнэт зүйлсэд давталсан ийм нийгэмд бид нэр хүүхдүүдэд амьдруулахгүй гэд жагсаад эхэлсэн байхгүй. Тэд нарыг маш их зовоож байгаа юм билий европчуудыг. Нөгөө нэг юунд сургуульд нь дандаа ижил хүйстэй хүмүүсийг оруулж янз бүрийн одоо байгалийн шинжлэх ухаан зааж өгөх ёстой байтал хүний харилцааны ёс зүйн мөн гэсэн тийм солиото ерөөсө байхгүй тийм шинжлэх ухааны дисциплин биш тийм сэдвтэй хичээлүүд оруулаад тэрүүгээрээ за чи эмэгтэй юу, чи эрэгтэй юу гэж асуугаад эмэгтэй хүүхдээс чи сайн боддоо эрэгтэй байж магадгүй штэ, чамд яагаад ээж чинь палаж өмсгöd байгаа юм, чи магадгүй өмд өмсмөр байгаа үстэй гэд ингээд ятгаад эхэлдэг гэж байгаа. Тэгээ янз бүрийн садар самууны шинжтэй бүр кино хүртэл үзүүлдэг. Тэгээ аав ээж нь тэр болгон бид нар чинь чи хичээл дээрээ юу үзв гэж асуудаггүй шүү дээ, ажилдаа дарагдаад. Тэгтэл яг үүндээ хүүхдүүдийн сургууль дээр нь 5 6 наснаас нь эхлээд аль хэдийн ялзалцсан байдаг гэж хэлээ. Тэгээд ийм болохоор зэрэг хүүхдүүдийн өөрсдөөс нь ингэж хулгайлж, оюун санааг нь хулгайлж ялзалж байгааг учраас францчууд аль хэдийн жагсаад эхэлсэн. Тэгээ одоо энэ француудтай аргагүй хувьсгал ялж исэн, олон олон удаа өөрсдөө тоглуулсан ийм үндэстэн жагсаж чаддаг их урлагийн юутай гоо зүйн их хүмүүжлтэй ард түмэн шүү дээ. Тэгээд тэр жагсаалыгаа болохоор их гоё хийж гин. Одоо юутай хамгаалтын цан хувцас байгаа шүү дээ, эмчнэрийн өмсөд байгаа. Тийм хувцастай тэгээд юунуудаар нөгөө тийм нөгөө телевизээр гарч байгаа тэр ухаалгыг яриад юм хүмүүсийг айлгаж байгаа тэр юм ингээд шоглоод тийм хувцастай жагсаж байна. Нөгөө талаас дуу дуулаад одоо бүжиглээж дуулаад юу яаж байна, бид нар маскыг чинь зөөхгүй, вакциныг чинь хийлэхгүй, ковид чинь худлаа шүү гэд ингээд явж байна. Ер нь бол иргэний тэр Нийгмийн тэр янз бүрийн соёлыг бол суралцахаар л байгаа юм уг. Тийм ээ. Одоо манайд ч гэсэн саяхан одоо дарчлаа л да. 2 жилийн өмнө Америкийн сургуулийн одоо British School нөлөө нөгөө Америк сургуульд нөлөө Европоос ирсэн багш бол төгсгөн ангийн хүүхдүүдийг, ахлах ангийн хүүхдүүдийг гэртээ аваачиж янз бүрийн юм ярьж те, бас ижил хөлстөн багш. Тэгээ тийм хэрэг гараад нэлээд одоо дуйлан гарсан. Тэгэл дарагдчихж байгаа. Маш хүчтэй гарч. Тэр дарагдана гээд одоо үргэлжилж байгаа л гэсэн үг. Тийм, үргэлжилж байгаа. Аа, тэгэхээр өнөөдөр ингээд ард түмнийхаа 90% вакцинжууллаа гэж одоо баяртайгаар мэдээлж байна л да, эрүүл мэндийн яам, тийм ээ. Тэгээ вакцины эсрэг байгаа хүмүүст одоо маш хавчлага ирж байна. Маш одоо янз бүрийн байдлаар дарамтлах, өдөө гаргахгүй гэж байна. 22-ын товчооноос цаашаа вакцинг бол явахгүй ч гэдэм юм. Ингэж нийгэм өөрөө ингээд гарцаагүй байдалд бол одоо хийж байгаа ийм үйл явдал өрнөж байна. Тэгэхээр энэ ковидын гарсан нөхцөл шалтгаан, тэгээ энэний одоо зорилго, Стивен Хокин хэлсэн байдгийн юм байна лээ. Ирээдүйд бол та нар баг өөр гариг дэлхий хайсан дээрээ. Яагаад гэвэл ер нь бол энэ генийн инженерчлэлийн энэ дайнд бол үн төрөлхтөн сөхрөх байгаа гэж сануулсан, одоо том сануулга захидал үлдээгээд явсан л байдгийн байна лээ. Тэгэхээр одоо энэтэй холбоотой хүмүүсийн одоо хамгийн их тэнэгэлзэж тарих толгой нь эргэж байгаа энэ асуудал дээр та одоо байр суурь илэрхийлж. Энэ 2000 би нөгөө баримтуудлыг ил ярил л та, тий. Одоо энэ дегенератуудын дэлхийн эзэдийн том онолч нь, тэдний өмнөөс ярьдаг хүн нь Жак Атали гэдэг том хүн ухаантан, мундаг сэтгэгч хүн байдаг. Том том онолын бүтээлүүдийг хийж одоо дэлхийн ирээдүйн тухай 2050 он хүртэл юу болох тухай хүртэл шатраалтай бичсэн тийм ном бичсэн хүн байхгүй. Тэгээ энэ хүн 2010-ад оны үед хэлэхдээ одоо бол дэлхийн шинэ дэглэмийг тогтооход нэг цар тахлал хэрэгтэй юм гэж бичсэн байдаг. Тийм. За, 2015 онд гэхэд Ротшильдийн одоо тэд том удам шүү дээ, тий. Тэгэд саяхан 2021 оны одоо ихээр нас барсан гэж дуйлан дэгдээсэн Швейцарт амьдардаг том банкир, Ротшильдийн удмын нэг хүн 2015 онд ковидын ковид гэдэг вирусын патентыг авсан байт юм л. Тэгээ одоо тэр патентыг авсан гэд одоо энэ өөрийг одоо ангуучлах вэ гэж өөрийгөө алсан гэдэг нөхцөл байдал худлаа үүсгээд тэгээ өөрөө Өмнөд Америк руу цухтаацсан гэсэн. Өмнөд Америк одоо 2 дугаар дайны дараах фашистуудыг хүлээж авч исэн. Одоо бол дэлхийн элитүүдийн ингэж очдог тийм нуугдмал нуувч болсон юм да, тийм ээ. За, тэгээд тэгэхээр зэрэг ковидыг одоо яах гэж одоо патентлсан, яах гэж үүсгэсэн нь бол ойлгомжтой шүү дээ. Дэлхийн хүн амыг цөөлөх бодлогын хүрээнд л зориуд гаргасан юм юу байгаа. Гэхдээ нэг зүйл нь яг энэ үхэлд хүрэгдэм юм уу гэхэд бас л Джон Хопкинсийн институтийн нэг албаны хүн мэдэгдсэн байсан Америкт. Америкийн үхлийн дүнд энэ ковид гэдэг ямар ч өөрчлөлт гарахгүй байна гэх. Уг нь өөрчлөлт гаргамаар байсан байж тээ. Гэтэл бүтээгүй байна. Ерөөсөө л нэг тийм өвөрмөц маягийн нэлээ хүнд хүрдэг. За, тэгээ суур өвчнүүдтэй тийм хүнийг бол аваа явцдаг тийм хүнд маягийн л ханиад байна. Дахал гэхээсээ илүү. Дахал гэдэг чинь хүн амын 5% нь аваа явцдаг бол дахал гэж хэлээд хязгаарлалт хүнд хоригуудыг тавьдаг. А гэтэл энэ ковид гэдэг агаад коронавирусээс үүсгэдэг энэ ханиад нь болохоор 0.4%-ийг л авдаг юм байна, үхэл төрөгдөг юм байна. Өөрөөр хэлбэл, 0.4% үхлийн төвшин, үхлийн проценттэй тийм өвчнийг ханиад л гэж хэлдэг. Улирлын ханиад гэж. Улирлын ханиадаар хүн өөх гэж болно шүү. Сая хүртэл хүн үхдэг. H1 N1 янз янзын төрлүүдээр сая хүртэл хүн нэг үндэстэнд гэхэд алдчихл. Оросод сая хүн өгсөн л гэсэн. А хин юунд улирлын ханиадны янз янзын дэгдэл дээр 500 мянган хүн, 1 сая хүн Америкт өгөх юу жишэл байсан. Тэгтэл энүүгээр бол тийм хэмжээний хүн өгсөн үгүй юу гэдэг үгүй. Тэгэхээр зэрэг энэний одоо ковидын халахвчтайгаар юу хэрэгжүүлэхийг хүссэн бэ гэвэл дэлхийн эзэд эртнээс бодож төлөвлөсөн нөгөө нэг дайны нөхцөл байдлыг ковидоор үүсгээд дэлхийн эдийн засгийг хумих, жижиг дунд бизнесийг байхгүй болох, үе олноор нь хүмүүсийг ам амжиргаагүй болгож өмч хөрөнгөө болох энэ одоо юунтаа л зорилгодоо л хүрж байгаа юм. За, тэгээд ерөөсөө аксизм гэдэг эдийн засгийн цоошин шат руу орж байгаа юм билээ. Тэр аксизм гэдэг шат нь ямар шат юм бэ гэхээр дээд зэргийн бүр бүгдийн хяналтанд байлаа. Одоо бид нар харж шít хүн болгоны биометрикийг аваад, тийм ээ. Тэгээд хаа яваа газар нь видео камераар шилжилт хөдөлгөөнийг бүртгэдэг. Энд чи одоо юу юм, шорон шүү дээ. Нэг том хэмжээний Улаанбаатар гэсэн нэг том шорон, захим шорон үүсэж гинэ гэсэн үг. Энэ захим алт эрнүү, захим гянднуу гэдэг дээр санаа нь явж байгаа энэ зүйл л одоо биелж гинэ гэсэн үг. За, тэгэд хамгийн гол нь аксизм гэдгийн цаана байгалийн болон нийгмийн нөөц баялаг, ресурст хүрч чаддаггүй 90% нь. А 10% нь бол ямар ч юугүйгээр, хязгаарлалтгүйгээр байгалийн нөөц болон баялаг болон нийгмийн баялагийг ашигладаг. Ийм нийгэм болж байгаа юм лээ. Өөрөөр хэлбэл, нэг төрлийн дээр үеийн бидний амьдарч байсан социализмаас бүр хатуу, аимшигтай казармын коммунизм гэдэг зүйл. Одоо бүх дэлхийд даяар нь тийм хуаранд оруул, захим хуаранд оруулах гэж энэ ковидыг хийсэн байгаа. Тэгээ шатраалтайгаар зарим талаар бол энийг энэтэй хурж гин. Манай Монголын дегенерат нөхдүүд бол энийг бол маш их алгаан ташин баярлан бүр ямар ч орон, Хятад ч тэгээгүй байна, Солонгос ч тэгээгүй байна, Японч тэгээгүй байна. Ямар ч орны хүмүүс эсэргүүцэж байхад манай монголчууд ганцаараа нөгөө капитализмаас, капитализмыг алгасаад феодализмаас социализм шилжсэн гэдэг нэг тийм плакат байсан шүү дээ. Яг тэгж хийрхэж байсантайгаа адилхан хийрхэж нэг номерт одоо вакцинчсан ард түмэн боллоо гэд солиороод байж. Энийг дебилчлэлт гэхээс өөрөөр одоо хэлэх арга байхгүй шүү дээ. Зөв, зөв. Яг үнэ. Америкийн нэгдсэн улсад өсвөр насны охинтой нэг айлд ерөөсөө нэг тийм жирэмснээс хамгаалах эсвэл одоо нөгөө шинээр гарсан одоо яаж өөрөө хүүхдээ тээх, одоо ургаа тээх тухай ингээ материал ирээд исэн юм байна л да. Өсвөр насны охинтой айлд. Тэгээл чуудангаар нь ирээд исэн байна. Тэгээ ээж аав нь бүр гайхаад, энэ одоо ямар учиртай, манай хүүхд чинь жоохон хүүхэд. Тэгээ ингээд сэжиглээд идэл нөгөө охин ч яхаа өсвөр насандаа жирэмсэн болцсон юм байна л та. Тэгээ интернетэд л одоо ингээд янз бүрийн байдлаар ингээд санаа бодлоо илэрхийлэл, ингээд зүгээр нэг охин шүү дээ. Тэрийг л жишээлбэл тэр хиймэл оюун ухаан мэдээл хаа тэр айлд тэр материалууд ирж исэн байгаа. Тэгээ эцэг их нь бүр аимшигтайгаар айж, юу вэ, бид чи одоо юуны хараанд байгаа юм бэ? Тэг яаж биднээс төрүүлж, эцэг эхээс нь төрүүлээд миний охин өсвөр насндаа жирэмсэлцэн хэн хаана мэдчихвэ, юу болоод байна гэд. Тэгэхээр энэ бол одоо яг үнэхээр нотлогдож байна л да. Бидний энэ утаснууд чинь бүгдээрээ бид нарыг тагнан мөрдөх байгууллага шүү дээ. Тэгээ очиод тэрий чинь бүгдээр мэдээллийн Google чинь Google-ээс AI нөгөө нэг хиймэл оюун ухааны тэр санд наваач чинь. Тэгэхээр тэнчэнээс биднэрт мэдээлэл яриад байгаа байхгүй, хизээ менстрац ирэх үү гэдгийг ч утсаар хэлж өгч байгаа шүү дээ. Эмэгтэйчүүд. Тийм, яг үнэ. Ер нь хиймэл оюун ухаан их хурдан ажилтгийг би нэг live хийж явах үеэр нэг оюуны зөрчилтэй дуу яваад шууд одоо хэдхэн live дуусаагүй байхад ерөөсөө шууд барьж байгаа байхгүй. Жишээлбэл, намайг хэдхэн секундын дуу явахад л одоо миний Facebook, миний live ыг бүрэн хянаж байгаа нь бол мэдэгдэж ирсэн. Тэгээд тэр live ыг нэг бол устгахгүй, нэг бол одоо яагаад ингэж асууж байгаа юм бэ, юу хийж байгаа юм бэ гэд баахан асуултууд надад ирж байна лээ. Ерөөсөө би буугаад цайгаа уугаагүй байхад тэр хиймэл оюугаа намайг барайл шууд одоо block лж байгаа байхгүй. Тэгэхээр одоо ийм байдалд байгаа нь бол эргэлзээгүй байна. Дээр нь ингээд сони юм а. Сая бол одоо ингээд шинэ ерөнхий сайд гарч ирээд ярьж байгаа, одоо ганц юм л яаралтай захимжуулъя л гэдэг. Ерөөсөө төрийн албыг одоо маш хурдан 90% захимжуулна л гин одоо энэ оюун эрдэнэ ерөнхий сайд амнаас нь гардаг хоёр л үг байна. Ковид захим, ковид захим, ковид захим. Яагаад одоо эд ийм болчихоо? Яагаад одоо эд эсвэл улс орон маань барьцаанд байна уу? Энэ алтан дүр маань барьцаанд байна уу? Барьцаанд орсны шалтгаан нь нөгөө жинхэнэ төрийн хүн байхгүй, улс орны жинхэнэ нийтлэг язгуур эрх ашгийг одоо баримталдаг, түүний төлөө явдаг хүнийг төрийн хүн гин. А бусдын улс төрчид гин. Улс төрчид бол хувийн болон бүлэглэлийн ашиг сонирхлын төлөө юу ч хамаагүй зархад бэлэн хүмүүсийг улс төрч гэж байгаа шүү дээ. Тэгээ тийм хүмүүс гэдэг чинь хаанаас төрдийн гэвэл удмын дураатлаас л төрж байгаа юм. Сайн удмын, жинхэнэ Монгол удмын цус ойртолтгүй хүн бол хизээч тийм юмд барьцаалагдахгүй. Хизээч худалдагдахгүй. Тэр чинь удмын тэнгэрүүд нь хараад, өвөг дээдс нь хараад тийм хийлэхгүй шүү дээ. Тэгэхэд харж байгаа тэнгэр байхгүй, тэнгэр бус өөр зүгийн амьтстай нөхцөн амьтангууд л язгуур ирэх ашгаа ингэж хөсөр хайж эх орноо худалддаг байхгүй. Ерөөсөө л энийг ч бүгд мэдчихэж байгаа л да. Эх орноо худалдагсад 30 жилийн турш одоо дайжигнаж байна шүү дээ Монголын ард түмнэр. Гэхдээ яагаад Монголыг их ингэж онилж гин үү гэхээр их ойлгомжтой асуудал. Евроаз чи ерөөсөө Евроазыг эзэмдвэл дэлхийг эзэмдэж байгаатай адилаа гэж геополитикийн хамгийн гол зүрхэн сургаал шүү дээ. Евроазийг эзэмддэг болохоор нь Оросын одоо эзэнт гүрнийг устгасан, Оросуудыг маш их одоо боолын байдалд байлгахыг хүсдэг. За тэр дундаа Евроаз дотор байгаа Төв Аз гэдэг бол манай Монголын нутаг. Энд бол маш их баялаг байгаа. Тийм биз? Тэгээд бурхны харж идэг нутаг энэ бол зүгээр тэр бусад хойд Аз маазтай бол хамаарахгүй бүр их нанд нутаг шүү дээ энэ Төв Аз. Гэтэл энийг сахиж чадахгүй байгаа үндэстэн бол одоо сүнхөөс гарцаагүй байдалд орчлоо. Энэ нутгийг чинь сахиж явна гэдэг чинь бас их нэр төрийн асуудал, бас их шантас шаардна. Маш их эрүүл саруул, бие сэтгэл тэр чигээрээ маш их эрүүл байж ич энэ нутгийг сахиж исэн байгаа Монголын үүдээс. Гэтэл цус ортолттой болцсон юм чи одоо хогийн шар болж шүү дээ. Тэгээд ийм хүмүүс чинь ковид гэдгийг маш их итгэж, хар хайрцагт маш их итгэж явж хоосон толгойгоо юугаар дүүрэх вэ? Хар хайрцагны юмар дүүргэн, худлаа мэдээллээр. Тэгээд нөгөө утсаар дүүргэн. Тэгээ утсан дээрх янз янзын фэйсбүүкийн хортой хог мэдээлэл. Хортой юмар дүүргэн. Зөв. Тэгэхээр энэ дорой талыг судалдаг ухаан гэж бүр одоо хүн төрөлхтний энэ оюунтнууд бий болгосон дорой талын томьёо хүртэл гарч ирсэн биш үү? За энэ ном бол одоо аз болж ингээд монголчуудын хувьд захиалганд ороод явж байгаа учраас та бүхэнд бол их сайхан боломж нэгдэж байна. Тэг өнөөдөр энэ номыг одоо хүн болгон уншаасаа их төрийн багтар болсон Монгол айл болгонд очиосоо төрийн байгууллагууд, хувийн компаниуд, сургууль болгоны номын санд байгаасаа гэсэн үүднээс одоо доогуур нь захиалгын утсыг бас тавьж өгч байгаа. А энэ номын дэлгүүрт очсон уу очоогүй нөө? Номын дэлгүүрт очоогүй. Хүргэлтээр. Хүргэлтээр ингээд явж байна. Тэгээ ер нь бол яг хав ийм дээд мэдлэг, ийм элит түвшний мэдлэг бол цөөн хувь хэвлэгдэж байна Монголд. Тийм учраас одоо мэдээж энэ цөөн хувь хэвлэгдсэн номноос та бүхэн бол одоо яаралтай авч эндээс бас битэрийн энэ цагдаан багтааж ярихгүй байгаа гүн гүнзгий одоо тэр судалгаа шинжилгээг харах боломжтой. Дорой талын томьёо гэж байна шүү дээ. Тэгэхээр та одоо дорой талын томьёо буюу шинж тэмдгүүдийн өнөөдөр ярий. Яг одоо ямар шинж тэмдэг яаж харагдаж байна? За ерөнхийдөө доройтол гэдэг чинь ер нь хамгийн түрүүнд анзаарагддаг одоо бүр гүнзгий ирсэн доройтлын хэлбэрүүдийг бүгд мэднэ. Хялаар сохор доглон биеийн эрхтний төрөлхийн согог тий. За тэгээд өвдөлтгүй мөнгө биеинд байх тий. Одоо жишээлбэл тэр толгой дээр гачин тэмдэгтэй Горбачов жишээлбэл эх орноос өнөөсөн биз штэ тий. Зүйлд холбоотой улсыг өнөөсөн. Тэр бол яг доройтлын тэмдэгтэй хүн. Биеинд ил байгаа тэмдэг. Ил далд хамаагүй хамгийн гол нь тэр нь зүүгээр хатахад өвдөгдгөө гэж байгаа. Тэгээд одоо хялаар тэгээд амандаа багтахгүй том орсгой дурсгай шүд тэгээд маш их юу одоо онгорхой хамар бүр ингээд яг нэг арзайтгэлсэн хамар байдаг штэ тийм ээ хитрхи охтор ингээд яг ингээд нэг хоёр нүх харагдаж байдаг. Тийм. Тэгээ эрэгтэй хүний хувьд одоо жижигхэн хитрхи жижигхэн бие ер нь их хүн чанаргүйг харуулдаг. За тэгээ гар хөлн татамхай бие эрхтний одоо нугланнууд дутуу байх жишээтэй. Жишээлбэл одоо тийм хүмүүс улс төрд байсан үгүй юу бүгд мэдж байгаа шүү дээ тийм ээ. Гар нь татанхай тэгээд нурууны нуглан дутуу хүмүүс байсан шүү дээ. Манай Монголын улс төрд 30 жилийн дотор байсан шүү дээ. Тэгээд хазгар доглон гэх мэт. Тэгээ бие эрхтнүүд ил үүд дутуу хуруунууд яг үнэ. Энэ бүх зүйлүүд. За тэгээд төрөлхийн нүдний гажигнууд. За ийм. За энийг бол хараад мэддэг тий. Тэгээ ерөөсөө хүнийг тоогложж байгаа биш, хүнийг муухай гэж байгаа биш. Ерөөсөө муухай сайхан гэдгийн чинь цаана гений удамшил явж байгаа тий. Хитрхи муухай гайж ирэмдэг зэрэмдэг байна гэдэг чинь гений алдааг зааж шүү дээ тийм ээ. Тэгээд ер нь бол тэр пропорцтой зөв сайхан бие галбир гэдэг бол бие организмд ямар ч байсан ажуудал алгаа гэдгийг харуулдаг. За энэ. За хоёр дахь шин бүр цаашаага явахаар сэтгцийн өвчин гэж юм байна. Сэтгцийн өвчин бол янз бүрийн төрөл бүрийн байгаа тий. Тийм учраас энийг тогтооход бас хэцүү. Гэхдээ ханилаад эхлэхээр нөхөрлөөд эхлэхээр хүний зан араншингаас өвчтэй ирүүл нь бас мэдэгдээд эхэлдэг тий. Одоо ийм төрлийн өвчтэй хүн бол маш их байна Монголоор дүүрэн байна. Маш хэцүү байна. Facebook энийг илчилж байна. Facebook-ийн нэг сайхан тал нь хүн өвчтөй юу эрүүл үг гэдгийг тэр шууд харуулж штэ, тэр тавьсан пост. Тэр байтугай пост байтугай хэнийг дагаж байгаа, хэнийг алга дашиж байгаагаараа л одоо өвчтөй эрүүл нь шууд харагдаж байна Facebook-ээс. За, сэтгцийн өвчний хувьд хамгийн их түгээмэл тохиолддог өвчин бол нөгөө ухамсарын хаваагдал, шизофрен гэдэг юм байна. Шизофрен гэдэг чинь одоо юу гэсэн үг юм гээл одоо их л ухаантай байвал шизофрентэй байдгийг инлээ гэд бүр тэгэж хүртэл ярьж байна. Сод хүмүүс бүгд шизофрентэй байсан байх шүү гэд. Тэгтэл тэр нь шинжил ухааны ямар ч нотлогоо байхгүй. Өөртөө зохиож яриад, тэгээд тэрийгэ хүмүүст ухуулаад, маш уран цэцнэр бас ухуулаад байна. Яг өөрөө шизофрентэй хүн энийг хийж байгаа бах. Тэр чинь юунаас болдог гэхээр ерөөс ямар сэтгцийн өвчин. За, тэр дотроо ухамсарын хуваагдал гэдэг бол зөв бурууг ялгах байснаас эхэлдэг. Өөрөөр хэлбэл, ёс зүйн солиорлоос. Ёс зүй гэдэг үгийг маш их шоолдог болсон юм шүү дээ одоо. Хөө, шал синкэгтэй сэнтэг хүн чи юу ёс зүй яриад байна. Ийм хэмжээнд дампуураад энэ сэтгэлгээ нь зөв буруу гэж ерөөсөө угаасаа тогтоогдсон тийм зүйл байдаг. Юу зөв, юу буруу. Гэтэл энийг солигдуулж эхэлж, би зөв гээд байгаа юмыг буруу гэж бодож байна. А буруу би зөв гэж бодож байна гэд ингээд дангалзаад эхлэхээр л хүн хуваагдаж байгаа. Энэний суурьнд нь нөгөө хүний өөрийнх нь тархинд байдаг биологийн амьтныг одоо хариуцдаг тархины эд хэсгүүд, нийгмийн зүйн совин сэтгэдэг тархийг хариуцдаг тэр хэсгүүд гэж суурьнд нь байж идэв. Хамгийн гол нь нийгмийн зүйн хариуцсан, зүйн совин хариуцсан хэсэг. За, тэгээд нөгөө биологийн одоо зүйн совин хариуцсан энэ хэсэг. Энэ хоёр ямар харьцаатай ойршдог вэ гэхээр хүмүүс биологийн зүйн совингийн төлөө нийгмийн зүйн совинг ашиглаад хоёр нуур гаргаад яваад байдаг. Энэ хоёр нуур гаргасан энэ байдал нь ихсээд ирэхээр шизофрен үүсчихэж байгаа. Гэтэл яаж хүн хитийд хүн гэдэг төлөвшөлдөг вэ гэхээр тархинаас нь яриа те, хүн хүнд л байдаг бүтцүүд гэж байдаг. Одоо примат болон шимпанз болон хүний тархийг ингээд хоёуланг нь судлаад үзэхээр зэрэг шимпанзад огт байдгүй тийм хэсгүүд хүнд байж ах жишээт. Хүн болгонд биш, гэхдээ яг хүн гэдэг утгаараа амьдарч байгаа хүнд байдаг. Одоо сод хүмүүст энэ төр байж идэг. Бүр тоог нь хийж олон та. Гэхдээ энэ бол энгийн үзэгчд үзэж байгаа учраас хитрхийн нарийн нэр томьёогоор тархийн одоо ачаалаад яах вэ гэж бодож байна. Энийг орхичих. Яг л хүнд байдаг. Ерөөсөө тэр дээд сармагчингууд огт байдгүй тийм хэсгүүд хэрвээ хүний тархинд үүссэн, тэр нь хөгжилтэй байх юм бол гурав дахь чухамсар үүсэж байна гэж үздэг. Гурав дахь чухамсартай хүн бол цогц хүн гэсэн. Өөрөөр хэлбэл, биологийн инстинкт нь нийгмийн зүйн совинтой харшилдаггүй. Хоёр нүр гаргадаггүй. Яг жинхэнэ хүн болж төлөвшсөн хүн гэж үздэг. Гэтэл хамаг гол учир нь юунд вэ гэхээр зэрэг жишээлбэл, педофилүүдэд энэ гурав дахь чухамсарыг хариуцсан тэр хүнийг тоормсолдог биологийн инстинктүүдийн чи дугуй бай, зогс гэж хэлдэг тэр хэсгүүд байдаг. Өөрөөр хэлбэл, тархины төвшөнтэй хүн араат нь уу, жинхэнэ хүн үү гэдэг нь бол яг томографаар үзвэл тогтоодох хэмжээнд, ийм хэмжээнд нейрофизиолог хөгжсөн байж байна. Энэ бол бүр 20 дугаар зууны ихээр энэ бүхэн тогтоогдсон байсан зүйл. Одоо бол тэрийг үхсэн хойно нь ингэж зүсэлт хийж үздэг байсан бол одоо томографаар хэтэрхий их өндөр хөгжсөн байна шүү дээ. Томографаар бол бүр маш их нарийн юутаагаар, пикселтэйгээр харж болохоор болсон. Тэгэхээр зэрэг бол шинжил ухааны энэ нээлтийг хэрвээ ашиглах юм бол дор нь энэ зүйл дотох араатнуудыг тогтоогоод хоёр нүүр гаргаад явж байгаа тий. Хичнээн сайхан гаднаа гоё дүртэй явж иж болно. Гэтэл дотроос нь биологийн араат нь л хөдөлгөөд байдаг. Тэр баг нь бол юунд хэрэгтэй гэхээр хүн хуурахад хэрэгтэй байдаг. Мөн хүний төвшөнд, хүний дайтай амьдрахад нь хэрэгтэй байгаад байдаг. Янз бүрийн мэдлэг суудсан байдаг. Тэрийгэ юунд ашиглаад юм гэхээр биологийн амьтныхаа төлөө л ашигладаг. Нөгөө л нөхөн өрчгүй. Ууж идэх. За, тэгээд давамгайлаа тогтоож хүмүүсийг дарлах, заллим эхлэх. Ийм юмд л нийгмийн зүйл совингоор одоо суулгадаг тэр мэдлэгийг ашиглаад байдаг шүү дээ. Дотор нь араатай амьдарч идэг. Тэгэхээр зэрэг шизофрен гэдэг бол ерөөсөө тэр гурав дахь чухамсар суугаагүй хүнийг л хэлж байгаа. Тэгээ ерөөсөө бүр асуудал маш их хүндрээд ирэхээрээ зэрэг хөөрө мэдхээ байна. Нэг хүнд хоёр хүн амьдраад эхэлнэ гэсэн. Нэг биологийн араат нь гарч ирэл, нэг Нөгөө нэг нийгмийн зүйн совингийн дагуу хүн яаж явах ёстой гэж бодсон тэр хэсэг нь гарч ирэл ингээл яваад байна гэсэн үг л дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол сэтгцийн өвчнөд тухай ярихад маш их том сэдэв. Тэгээд тэр дотроо одоо psychopath гэдэг хүний тухай тий. Psychopath гэдэг нь болохоор шизофрениас арай өөр. Энэ болохоор бүр гэмших, харамсах сэтгэл юу ч байх. Тэр шизофрентэй хүн чинь бас нэг биологийн хүн хүн дээр нь суурилсан нэг дүр нь яачаар яваад өгөхөр нөгөө дүр нь гарч ирээд бас яг жинхэнэ хүн шиг ингэж авирлах нь шүү дээ, жинхэнэ үннээсээ. А гэтэл тэр psychopath гэдэг бол ямар нэгэн тийм хоёрдол байхгүй. Хоёрдоо дах юм байхгүй, зовох юм байхгүй. Ерөөсөө л угаасаа л зүйл тодорхой араат. Ерөөсөө л бусдын дээр байх сонирхлоороо бүх юмыг л одоо тэр араатныхаа хэрэгцээг хангахын төлөө бүгдийг хийдэг. Хоёр хүнийх нь араатан хүн л ялах юм байна. Тийм. Тэр нь л ажиллаж байдаг. Тийм. Дээр нь бол одоо хамгийн том илэрж байгаа юм энэ сүүлийн үеийн төр засгийн хүмүүсийн энэ хормооны явдал бол одоо фэйсбүүкээр энэ бол дороотлын илрэл. Дороотолтой л хүн л одоо тийм улаан цагаан одоо дээч сая шүүгч нар яаж аяглаж байна? Өмгөөлөгч нар ямар ичихгүй одоо аяглаж байна? Яагаад эднэр өнөөдөр энэ ял шийтгэлээ авахгүй явж байна? Дээрээ сая улсын хурлын гишүүн бүгд мэдэж шít. Ананд Базаргай өчигдөр ихэд Монгол Ардын намын гишүүнчлэлээс нь чөлөөлж байна. Тэгээ одоо энэ хүнийг ингээд шалгана гэж байна. Би ерөөсөө тийм юм байхгүй гэдээ одоо яриад суугаад байдаг. Монголчууд овоо босгоог бол шаазан хаанаас суугаа. Дээр нь үндсэн хуулийн цэцгийн од баяр бай. Бүр хүний нутагт улс орноо төлөөлөө явж иж онгоцонд зүгээр явж чадахгүй. Ингээд энэ одоо зах замбраагүй энэ төрийн зүтгэлтэн гэж өөрсдөө хэлж байгаа энэ улс төрчдийн энэ хормын явдал энэ төр чи одоо ер нь юу болж байна? За энэ одоо жирийн хүмүүс хүртэл энийг ойлгож байгаа бах уу? Миний зүгээс бол төрд байх ёсгүй хүмүүс л суудлаа олоогүй тэнд сууж байна л гэсэн үг. Хин өвөөгүй байна. Хин харамсаж гимшиг мэдэхгүй байна. Хин ичихгүй байна. Хамгийн өндөрт жалж байгаа ийм нийгмийг ямар нэгэн гэх үү? Дампуурсан нийгэм л гэж хэлнэ. Яагаад тийм хэмжээнд хүртэл ард түмэн ингэж оодруулж байна? Тэгэхээр ард түмэн өөрсдөө энийг асуултыг одоо тавих хэрэгтэй. Ер нь ямар ард түмэн бэ? Тийм л удирдагч тодордог. Маш их одоо үнэт зүйлтэй, соёлтой, сахилаг баттай тийм үндэстэн бол дотроосоо гайхалтай сайхан удирдагчийг л төрүүлнэ шүү дээ. Гэтэл тэгж чадахгүй байна гэдэг чи юу гэсэн үг вэ? Ерөнхий тэр ард түмний өөрсдийнх нь одоо тэр ёс зүйн төвшин бол маш их уналтанд орсон гэсэн үг. 30 жилийн дотор бол айхтар хүн чанар муудлаа шүү дээ. Одоо хамгийн наацхийн жишээг л сая болсон явдлыг л хэлье л да. 300 мянган төгрөг өгөхөөр локдаун сууй сууй гэд маш баяртай наадам очиж байгаа юм шиг л тэгэл шорондоо сууж байна. Эрх чөлөөгөө 300 мянган төгрөгөөр үнэлж байна. 14 хоногийн шоронд 300 мянган төгрөгөөр сууна гэсэн. Тийм одоо 8-ыг эрх баригчтайгаа хийж штэ. Ийм ард түмнийг одоо ямар ард түмэн гэх эрүүл ард түмэн гэж хэлэх аргагүй юм. Хитрхийг айгаад ирэхээр хүний одоо араатны шин чанар, адгуусны шин чанар л илэрч байгаа юм л да. Айдас гэдэг байх ёстой. Зөв бол айдас байх ёстой. Бурхнаас айх ёстой. Нүглээс айх ёстой. Гим нүгэл хийчихвэ гэж үргэлж болгоомжилж айж байх ёстой. Тэнгэрээс бурхнаас айх ёстой. А гэтэл өвчнөөс айгаад эдийн засгаас өнөөгөөд өвчнөөс айгаад дуртай шоронд сууж байгаа үндэстнийг эрүүл үндэстэн гэх үү. Юунаас айхаа мартсан бэ штэ. Айх эмээх тэр дээрээс дарах тэнгэрд бурхны даруулга байхгүй. Өөрийнх нь хувийн эрх чөлөө 5 дахь 6 цэнгэлээс өөр үнэт зүйлгүй. А тэгээд элдв янзын одоо үлгэр яриад айлгачгаар зэрэг маш дуртай шоронд суучдаг. Тэгээд гэхдээ 300 мянган төгрөгийн шоронд суудаг. Ийм ард түмэн ч одоо тийм л хүмүүсийг дээш нь гаргалгүй яах вэ? Тэгэхээр үндэсний өөрсдийнх нь сахилга бат ариусл гэдэг одоо ямар эрх баригчтай байхыг шийднэ. Ард түмэн бол арай дэндүү одоо юу яасан бэ? Бурхнаас урвсан байна. Өвд эцээсээ урвсан байна. Уламжлалт үнэт зүйлсээ уламдаа гიშгсэн байна. Ийм ард түмний одоо ирээдүй бол ерөөсөө харанхуй л байдаг. Тэгэхээр нин дээр хүн болгон хүнд ч бурууг дохгүй, хинээс бурууг ирэхгүй, бүгд өөрөөсөө бурууг ирэх хэрэгтэй. Би юу хийж чадах вэ? Яг байгаа байран дээрээ хүн байх хэрэгтэй. Түрүү хэллээ шүү дээ 3 дахь жухамсар гэдэг маань хүн болгон заяадгүй тэрнийг хөгжүүлэх хэрэгтэй байдаг. Заяасангүйгээд одоо бас орхиж болохгүй. Жижигхэн ч гэсэн тэр нэг эд эсүүд байгаа бол тэрийг одоо хөгжүүлэх талаар, үржүүлэх талаар бодох ёстой юм аа. Түрүү хэллээ удмын дороотлын шинж тэмдэг гээд маш олон шинж тэмдэг бий. Тэрнээс одоо бие организм дээр эхэлдэг шинж тэмдгийг хэллээ. Сэтгцийн өвчин гэж хэллээ. Тэгээд бүр хамгийн эхэлдэг зүйл нь болохоор нөгөө л нөхөн үржихийн функц гажуудах явдал. Тэрийг та хүндчил. Нөхөн үржихийн функц нь гажуудсан янз бүрийн төрөл бүрийн тийм садар самууны одоо зан заншил зуршлуудтай тийм хүмүүс бол ерөөсөө л удмын дороотлын үр жимсэн байдаг. Хортой үр жимсэн байдаг. Ийм хүмүүсийг хизээч жишээлбэл Грекэд Солоны одоо сонгодог хуулийг одоо хүртэл баримталж байгаа шүү дээ. Солоны тэр хуулинд тийм хүнийг одоо спикер байж болохгүй, тийм хүн шүүгч байж болохгүй, тийм хүн одоо депутат байж болохгүй гэж Грекийн хуулинд нь заасан байдаг. Янхан дээр очдог хүн депутат байж болохгүй, спикер байж болохгүй, нийгмийн зүтгэлтэн байж болохгүй гэд хорьцсон байгаа шүү дээ. Тэгэхэд монголчууд яагаад ийм одоо хорио цэрэг ард юм замбраага алдав. Тийм. Аль болох нөхөн үржихийн функц нь гажуудалтай хүн болгоныг гараа өргөөд сонгоод гаргацсан байгаа юм биш үү? Эднэр чинь ард түмний сонгосон хүмүүс юм байгаа үсттэй. Зөв зөв. Одоо ингээд сая л коронавирус бас олон нийгмийн талд байгаа ялзарлуудыг гаргаж ирлээ. Анхны коронавирус тараасан гэж одоо гоочлогдсон тэр залуугийн зүгээр 5 хоногт явсан тэр явдал мөрийг ерөөсө гүйцхийн арга алга тийм ээ. Ерөөсөө бол маршрутаар нь хөөгөл тогтоогоол гараад ирсэн чил дэртээ яриад нэг хоноол маргааш нь палст очиж тоглолт үзэл нөгөөдөр нь каракод ороод оройн буудалд нь ороод тэгэл 22-оос гарч тавихгүй бол ямар хурдан энэ хүн үү юу. Хоёр сая бас ингээд энэ коронавирусын албар авсан хоёр залуухан охины талаар яг нэг хэсэг ингэж юуг хавтлыг хайдаг байлаа шүү дээ. Тэгээд тогтоосон, тэгээд нэг охины, тэгээд 2 3 найз залуутай байсан. 3 найз залуу нь болохоор цаашлаар ахаал ингээд нөгөө эмчнэр чи аргаа бараал хүмүүсийн олох гол үннээ хэлж гэдэг юм уу ингээд эн чинь тагнуул хүртэл орлоо шүү дээ сая энэ ажил руу. Ингээд тогтоосон чинь 3 найз залуу нь бол гэр бүлтэй, тэгээд гэр бүлээс гадуур бас нууц амаргуудтай. Тэгээд тэр гэр бүлийнхээ харилцаанд байхад тэр гэр бүлийнх нь эхнэрүүдийнх нь бас зарим нь ингээд наашаа цаашаа явдалт. Ингээд ерөөсөө энэ сая туйлдж асар их зардал мөнгө гаргасан энэ үйл ажиллагаа одоо юу гэдэм дээ энэ катнуулын ажлаас харахтал ерөөсөө энэ Монголын нийгмийн энэ ялзрал бол өнөөдөр дээцэгтэй үрж. Тэр дундаа хамгийн аюултай нь хүүхэд залуусын орон болсон энэ залуучуудын хүүхдийн ёс суртахууныг бид одоо юу болгоч вэ? Ямар аимшигтай сэг болгоч вэ? Одоо бид одоо яах ёстой юм бэ гэдэг дээр одоо үнэхээр нойртой хонох шарахгүй болсон. Харин тий. Гэр бүлийн гэр бол одоо тийм заваан байна гэдэг. Гэр тэр чинь гэр бүл гэж хэлэх юм уу? Гэр бүл гэдэг чинь хоёр хүн хослон амьдрахыг л хэлнэ үсттэй. Монголын хуулинд ч тэгж заасан байгаа. Тийм олон полиамориус байна гэж хуулинд заагаагүй үсттэй. Гэтэл ийм байна гэдэг чинь л ерөөсөө нийгэм оршихын үндэс бол гэр бүл гэж байгаа тийм үү? Нийгмийн бичил үр уурхай юу? Гэр бүл гэж байгаа. Одоо саваагүй байна уу? Яагаад ингэж яваад идэв? Тэгэд тэр гэр бүлийн бичил үүрний өөрөө ийм ялзралтай биш гэр бүл биш болцсон байна гэдэг чинь нийгэм өөрөө одоо ялзарсан байна л гэдгийг харуулж байгаа. Тэгэхээр л одоо эрүүл сэтгэдэг ийм саяын хэлсэн партнер загвараар амьдрдгүү хүн болгон арай илүү ачаал үүрэх хэрэгтэй. Оюуны болон биеийн ачаал үүрч хоорондоо нэгдэж иргэний нийгэм гэдэг юм үүсэх хэрэгтэй. Иргэний нийгэм. Энийг гаджетууд, энийг компьютер, энийг интернет чинь хүмүүсийг бие биенээс нь салгачлаа шүү дээ. Дээрээс нь локдаун та нар битгий хоорондоо харьцаад бай гэдэг байгаа тий. Энэ чинь өөрөө ерөөсөө л хүний хамгийн гол тэсэн үлдэхийн шалтгаан болсон хамтран амьдрах, эвсэн нэгдэх гэдэг хамгийн суур одоо дэсэн үлддэг хамгийн гол суур оршихуйх нь одоо механизмыг эвдэж байгаа, тасалж байгаа хэрэг юм л да. Хүмүүс хоорондоо эвлэн нэгдчихэж л хүний нийгэм байдаг. За тэр тусмаа гэр бүл ариун байж, гэр бүлийн гишүүд нь хоорондоо бие биендээ хайртай үнэнч байж тэр тухайн нийгэм бат тогтвортой оршин тогтнодог. Тэгэхээр энэ суур нас нь бид нэр цэвэрлэж авах хэрэгтэй юм. Элдв муухай буруу зан заншил байсан бол хайж эрүүл үлдсэн. Бусдын тэр буруу нөлөөнөөс гарч иргэний нийгмийн одоо оршин тогтнохын хамгийн суур нь гэр бүл шүү дээ. Тэгээ цаашаага найз нөхөд тэгээд эвлэн хоорондоо үзэл санаагаар нэгдсэн хүмүүсийн нэгдэл гэдэг зүйл. Иргэний нийгэм байгаа нөхцөлд одоо төрийн аппарат хүртэл жичирдэг ёстой шүү дээ. Зөв эрүүл иргэний нийгэм байгаа нөхцөлд тэр ялзарсан төрийн одоо төрийг ялзлаад байгаа хүмүүсийг ч гэсэн чичрэх хүчин чадалтай. Тэгээ энэ хүчин чадлаа иргэний нийгэм эргүүлж авах хэрэгтэй. Яаж эргүүлж авах вэ гэхээр зэрэг жинхэнэ эрүүл сэтгэдэг иргэний нийгмийн гишүүд төлөвшөж хоорондоо нэгдэх хэрэгтэй. Тэгээд зөвхөн язгуур эрх ашигынхаа төлөө л жагсдаг, нэгддэг байх хэрэгтэй. Манайхан бол амархан гэх чинь юу яадаг шүү дээ. Худалдагддаг. Одоо 300 мянган төгрөгөөр худалдагдах жишээний тий. Бие үнэлэгч шиг ийм сэтгэлгээ бол дээрээс доош хүртэл бүгдийг нь ялзалсан байна. Бие үнэлэгч гэдэг чи одоо хүний нийгэмд хамгийн их жигшигддэг зүйл шүү дээ. Гэтэл энэ сэтгэлгээ одоо бүр гэр бүлд хүртэл орсон байж шүү дээ. Тийм биз? Ааха. Тэгээд энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс энэ судалгаа гаргаад уг нь Монголын төр төлөөлөж өгсөн юм байл л дээ. Нөгөө шинжлэх ухааныг хөөгөөд яг гарт байгаа юм а үнэн гэж явдаг эрдэмтэд сүүлдээ энэ судалгааныхаа бараг өөрийнх нь тэр эрэг шургамд орж цөхөртлөө гарч ирсэн нэг дүгнэлт бол энэ нийгэмд байгаа амин хувиан хичээдэг энэ айл гэрээрээ ах トゥ нараараа л өөрсдөө л ингэж амин хувиа бодож явдаг үзлийн хамгийн том шалтгаан цус ойртолт гэж гаргаж ирсэн. Тэгээ бүр гайхаад нөгөө хэд чи одоо яахаар энэ зүгээр хүний энэ сэтгэлийн хөдөлгөөн аминч байгаа байдал яахаар энэ цус ойртолттой холбоотой болчт юм бэ гэхээр л ерөнхийдөө л нөгөө цус ойртолтой хүмүүс дархлаагүй дандаа өөр лүг амаг юмыг андуулгадаг тий. Тэгэхээр чин одоо юу гэсэн үг юм бэ? Амин хувиад хичээдэг Монгол бий болцсны энэ аюулын харанхыг хүмүүст одоо өшөөсөө хэлж өгмөр биш. Ер нь бол амин хувиа хичээж байгаа гэдэг чинь л нийгэм шиг бус байна гэсэн үг. Нийгэмсэг сэтгэлгээтэй бие бинийгээ харж одоо хайр төрж идэг. Өөрөөр хэлбэл нийгмийн гишүүд чинь бие бинийгээ харахад окситоцин буюу хайрын давар ялгардаг гэж байгаа шүү дээ. Нийгмийн гишүүд тийм байгаа нөхцөлд өөрөөр хэлбэл тэрний цаана юу явж байна? Амин хувиан хичээхээс илүүтэй бие бинийгээ хайрлах сэтгэл нь тэднийг одоо хөгэлдөг гэсэн үг шүү дээ. Хайр шиг хөгэлдөг юм ер нь байд юм уу? За тэгтэл ийм зүйл байхгүй байгаа нөхцөлд нийгэм бол задарч бутардгаа гэж үздэг. Тэгэхээр л тэр амин хувиа хичээсэн үзэл гэдэг бол одоо нийгмийг устгах хүчин зүйл. Устгах хүчин зүйлийн цаана зор нь юу хаана явж хаанаас төрсөн цус ойртолтоос эхэлсэн гэсэн үг. Ерөөсөө үхэл шүү дээ. Амин нийгмийн гишүүд аминч болно гэдэг бол нийгэм устж байгаагийн хамгийн гол одоо юу шинж тэмдэг. Шинж тэмдэг юм. Шинж тэмдэг юм. Аа, дээр нь одоо нэг их сони юм ажиглагдаж байгаа нь яг сэтгэл судлаач бол хэлж илээ. Ерөөсөө нэг юм нам гэхээр өөрийн мэдлгүй одоо ингэж бүр бие нь хачин болж өөр намыг ярихаар ингээд хөлсөн ингээд биеэр нь дааварлж идэг, одоо чичирч идэг, ингээд аман цангаж идэг, ингээд бүр тийм хүмүүс бий болчихжээ. Бараг 200-аад мянга. Бүр тархинд нь ийм голомт үүссэн. Тэгэл намаа дагж ижил ажил төрөлд орохгүй бол нийгэмд амьдрч чаддгүй. Энэ жишээлбэл одоо энэ удмын дөрөтөлт яаж холбогдоод байгаа юм? Сэтгэл судлаач нар бол нэг ийм дүгнэлт гаргасан байл. Одоо ерөөсөө л янз бүрийн тэр эгрегорын мэдлэлд орчиж байгаа хэрэг л дээ. Эгрегор гэдэг чинь одоо тэр хүмүүс биш. Яг өөрийнхөө төлөө ажиллах гээд одоо ажиллаж юу яагаад байгаа л зүйл л дээ. Их маш их муу энергийн тийм нэг цогц юм. Нарийн биет гэх юм уу да, тийм үү. Энэ бол ерөөсөө л бас л нөгөө нэгдмэл байдлаас л холдуулж, задалж, буталж байгаа тийм нөлөөлөл л дөө. Энэ Монголын нийгэмд хийн нам гэдэг зүйл бол ерөөсөө үндэсний язгуур эрх ашигаас хамгийн их урвсан зүйл байгаа даа шүү дээ. Ямар ч үнэнд үндэслэл байхгүй. Шинжлэх ухааны үндэс байхгүй зүйл дээр тэд нэр нэгтцсэн байж байгаа. Бүлэглэн нь нэгдсэн байж байгаа. Бүлэглэн, фракцл нь хуваагдана гэдэг бол тэгэл үндэснийг ерөөсө жижиглэл устгадаг тийм л ганц л үр дагавартай. Еврей нарын хүн төрлөختөнд тулгаж байгаа 7 зүйл дараах 7 зүйлийг л хэрэгжүүлээд байвал тэгэл ерөөсө та нар энэ дэлхийд даяар хэрэн хэлсэн ч хаан чаана явна хаан шиг явна гэдгийн дотор л тэр нэг орцсон юм нь энэ тарих угаалтны асуудал буюу одоо ингээл нэг дэлхийн сонгодог 100 зохиолчл гэнэ. За энийг заавал унших тэр номууд л гэнэ. Эсвэл одоо шивлэл ингээд Толстой л одоо жишээлбэл айл болгонд л Анна Каренина л байхгүй л бол жишээлбэл одоо гэдэг юм уу. Гэтэл таны номон дээр бол энэ гоц авиастай сод хүмүүсийн бас генийг хөөж үзээд ихэнх нь удмын дороотолтой байсан буюу бас ийм дотроо тарчилж исэн асуудлууд гарч иржээ. Гэтэл нөгөө бид нар чинь хамгийн мундаг гэж шүтэг дээдэлж исэн улсууд чи юу болчих вэ? Энэ зохиолчт гэдэг нэг бүлгийн тухай яриад байна л да өөрөө тий. За сод хүн болгон зохиолч биш шүү дээ. Энэ хүмүүсийн хамгийн их судалдаг хүмүүс нь ганц дааж одоо мэрж чадж байгаа юм нь уран зохиол юм шиг байгаа юм. Тэр сод хүмүүсийг тий тэр ихэвчлэн сод ухааныг судалдаг хүмүүс дандаа л зохиолчдыг судалсан байдаг. Тэгэл тэд нар дотор дандаа ёо ёотой хүмүүс ихэвчлэн байгаад байдаг. Тийм. Тэгээд энэ ямар учиртай юм бэ гэхээр зэрэг нэгдүгээр тэр судалж байгаа хүмүүс энэ сод ухааныг судалсан тэр барууны эрдэмтэд нь дандаа нөгөө ерөнхийдөө нэг юунууд психиатр маягийн хүмүүс байдаг. Өөрсдөө галзуугийн эмнэлэгтэй галзуу хүмүүсийг маш их судалсан хүмүүс байгаад байдаг. Тэгээд ертөнцийг ер нь галзуугийн нүдээр хараад сурч байгаа шүү дээ. Галзуугийн эмнэлгийн цонхоор бүх ертөнцийг харах нэг өөр, галзуугийн эмнэлгийг гаднаас харах нэг өөр тий. Ер нь жижиг нөхнөөс их том юмыг харах боломжгүй шүү дээ. Том юмыг харъя гэвэл нэлээд том өндөр газар зогсох ёстой шүү дээ. Тэгтэл тэр хүмүүс чинь тэр нөхөн дотроос ертөнцийг хараад бас бүр сод ухааныг ойлгоё гэж оролдсон байгаа аахгүй. Нэг тийм асуудал байна. А хоёрдугаарт зохиолчд гэдэг энэ каст хэдээр үүссэн бэ гэвэл ерөөсөө л баруун Европод хувьсгал гараад соёл соён гэгэрүүлэгчдийн давлгаан явагдаад те өөрсдийнхөө католик шашны үнэт зүйлсийг улантаа гიშгээд тэгээ бурхан байхгүй болоод орой дээр нь дарах даруулга байхгүй болоод эренгүүд маст чинь бас оюуны тэжээл хэрэгтэй болно доо. Уг нь бурхны сургаалаар тэжээгдэжсэн аа. Хоосроод тэгэнгүүтээ тэр хоосон орон зайд нэр нь л оюуны тэжээл өгж байгаа хэсэг хүмүүлэг хүмүүс гарсан байгаа юм л да. Ингэж утга зохиол гэдэг юм нэг юм үзэгдэл үүссэн байгаа юм. А уран зохиол бичдэг урд нь бусад ард түмний зохиол бичдэггүй байсан уу гэвэл бичдэг байсан. А бичихтэй дандаа тэр тухайн тэр соёлынхоо хүрээнд үнэт зүйлсийн дор үнэт зүйлсийг үнэт зүйлсээр даруулсан, бурхан тэнгэрээрээ даруулсан тийм хүмүүс л үнэхээр жинхэнэ сургаалт зүйлийг айлддаг байсан байгаа юм. Мөн эсвэл аватар бурхтын түүхийг бичгэлж үлдээдэг байсан байгаа. Тэгсэн чинь одоо тэр соён гэгэрүүлэгчдийн үед бурхнаа үгүйсгэсэн тэр соён гэгэрүүлэгчид юу бичиж эхэлсэн гэвэл өөрийнхөө сэтгэлийг уудалж эхэлсэн. Ингээд солиотой зохиолууд маш их гарсан. Уран сайхны хувьд бол хүнийг одоо мунхруулах, ухуулах тухайд бол маш гайхалтай байж болно. Гэтэл цаадах санаа, цаадах тэр хөлөглөж бичсэн тэр онгод нь болохоор зэрэг нэлээд хар зүгийн онгод байгаа байхгүй. Тэгээ жишээлбэл одоо энэ тухай Ломброзо гэдэг өөрөө юуны галзуугийн эмнэлгийн дарга байсан насаараа тийм психиатр хүн байдаг. Энэ Ломброзо гэдэг еврей гаралтай Итали хүн бол маш олон зохиолчдыг зохиол бүтээлийг уншиж юу хийсэн байгаа. Задлан шинжилж юу яасан байгаа. Тэгээ бүгдээр ер нь л эрүүл зохиолч олдоогүй мэлээ тэр. Францын зохиолч. Одоо таны энийг харсан чинь одоо баг чочмоор харагдсан шүү дээ. Гэтэл яг ингээд харсан чинь удам судрыг харсан чинь нэрэл одоо ижил хүүстнүүд их байсан. Жишээлбэл одоо өр хүүхэд нь хүн болж чаддгүй үхэж өргөддөг л байсан. Одоо айцтай төгшүүртэй тэр үтэл Сталины хөл нь үлөө нөгөө хатангар хөлтэй байсан. Хөл нь тийм хөл нь ингээд юу яатсан. Илүү хуруутай доголж явдаг. Гар нь юм хатангаар байсан. Тийм. Тэгэл илээл тэгэл эсвэл Ленины галзуу солиор л үү галзуу. Ленинхаас тэгсэн тийм. Нөгөө хевсний өнцөг зураал орилоод очдөг байсан ч гэдэг юм уу. Одоо Гитлер Митлер бүр харах царайны гэх юм уу да одоо тий. Ийм юмнаас гадна энэ мэдээллийн энергийн талаар би танд бас нэг сонин жишээ ярил л 3 сарын 8-нд манай телевиз Чингис зочд буудалд урлагтай л их зохион байгуулсан юм. Тэгээд тэр үеэр нь бас Анна Каренина дуур тавигдсан драмын театрт. Тэгээд тэр дуур дээр тесрэлттэй корона гараад тэг хамгийн одоо хүчтэй корона галзуурч явах үед манайх тэнд 200-аад хүн цуглуулад хийчихгүй юу арга хэмжээгээ. Тэгээ би нөгөө за баг ийм юм ярьж байгаа ийм сайхан газар коронавирус орж ирвэл баг эдгэрэн шүү та нар ийм сайхан энерги шүү гэл нэрэл одоо юу ч болсонгүй л дээ. Гэтэл тэнд эмэгтэй хүнийг тарчлаан зовоож сүлд 8 насын хохироож байгаа нийгмийн хавчигдал ганцаардлын тухай жүжиг үзчихсэн улсууд тийм олноороо гарахгүй. Тэгээ би эндээс бол энэ энерги хэрэгтэй байсан байна. Тэгээ энергийн одоо том мэдээлэл буюу энэ үгний энерги ам алдаас болох вэ гэдэг өгдийцэн тэр ухаан өнөөдөр ингээ үгийг хайр гамгүй цацаж байгаа. Тэр үтэл амьсгалаач хайр гамгүй амьсгалж байгаа. Энэ дээр та сайхан ухаарлал хэлж өгөөч. Бидний одоо бүх юм чи хэмжээ хязгаартай шүү дээ, тий. Хүн болгоны амьсгалын тоог үж хүртэл хүн хүнд өгөгдсөн байдаг. Энэ амьсгалыг чинь хамаагүй их гэд их хурдтай явуулаад байвал маш амархан үхэн. Өнгөц. Тийм, өнгөцгөн амьсгалаад байвал яагаад гэвэл амьсгалын тоон гүйцлээ гэж манай ард түмэн маш ухаантай шүү дээ. Маш ухаантай. За тэгэхээр зэрэг хүний амнаас гарч байгаа хий гэдэг одоо маш их эрчим хүч дагуулна. За тэг нь хий ийм хүчтэй байлаа гэж одоо амьсгалын хий те. Гэтэл дээрээс нь энерги мэдээлэлтэйсэн асар хүчтэй үг гэдгийг дамжуулчлаа, гаргачлаа. Энэ хизээч зүгээр өнгөрөхгүй. Бид нар чинь энэ амьдарч байгаа орчин тойрныхаа агаарыг бүх юмыг байнгын өдөөж хөдөлгөөнд оруулж ингэж зовоож эсвэл эерэг сайхан урсгалтай болгож янз бүр болгож явж байгаа шүү дээ. Бид нар бол бас жижигхэн өт хорхойнууд боловч бас хэрэндээ хариуцлагатай амьдрах ёстой амьтангууд байгаа. Тэгээ биднээс цацарч байгаа одоо бүх импульсүүд чинь өөрийн гэсэн тодорхой гэрэлтэй тоонтой гэж байгаа шүү дээ. Энэ бол багжаар тогтоогдсон зүйл. Хүн болгоны жишээлбэл гэрлийн нэгжээр илэрхийлж болно гэж байгаа. Хүнээс цацарч байгаа энерги нь тодорхой өнгөнүүдтэй байдаг энергийн потенциал гэдэг чинь. За тэгээд зарим хүн бол үнэхээр хар энергитэй хүн гэж байна. За тэр хүмүүсийн амьсгал маш маш хүн, маш охор охор огцом огцом. Тэр амьсгалын хэмнэлээр дамжиж бусдад стрессийн даавар одоо юу яаж байгаа стрессийн даавар ялгартал нь цусны одоо даралтын нэгсэгтэл нь тэгж амьсгалдаг хүн гэж байна. Амьсгалаараа дамжуулж хүнд одоо өөрийнхөө энергийг, өөрийнхөө сэтгэл хөдлөлийг халдаагаад байгаа. Цаашилбал өвчнийг ч халдаа. Тэгэхээр зэрэг хүн болгон хорвоод цацрааж байгаа тэр импульсүүдээ гэрэлтэй байгаасай л гэж бодно шүү дээ. Ер нь хар бараанд байхыг хүсдэг хүн бэ нү гэрлээ. Ер нь бүх юм л гэрэл гэрэлтэй сайхан юмруу тэмүүлдэг шүү дээ. Тэгвэл юу гэрэл дагалддیں гэвэл ерөөсөө л эерэг сэтгэл. Юу одоо хар бараан болгодیں гэвэл айдас амин ч үзэл тэр атомын сэтгэлгээ. Нөгөө бүх юмыг өөртөө авъя авъя гэдэг тэр бэрдийн харамц сэтгэл. Тэгээ бусдад атаархсан сэтгэл энэ болгоны үед чинь хүний цацрагууд маш муухай одоо хэртэй тоонтой болж за тэгээд цацарч байгаа гэрц нь маш хүнд болдог. Өвчлүүлэх тийм хүнд гэрцийг цацруулж байдаг. Аа тэгээд өөрөөсөө улдаар орчлон ертөнцийг бодож хайрладаг тий гоо сайхныг бишрэлдэг, хүмүүсийн мууг биш сайхныг харж баясдаг, хүнд урмын үг өгдөг. Яаж нэг одоо бусдыг нэг жаргалтай байлгачих уу гэж хичээж явдаг. Тэгээ тийм хүмүүсээс бол маш гэрэлтэй өнгөнүүд цацарч дээрээс нь одоо нөгөө цацарч байгаа гэрс нь их өндөр үйлдэл их байдаг. 150-аас 105-аас дээш бүр 240 герц ч хүртэл цацрагдаг хүн байна. Жинхэнэ бодис сэтгэлтнээс бол 240 герц цацарч байгаа. Тийм учраас тийм их гайхалтай тийм хүмүүсийн ойролцоо хүмүүс чи эдгэрээд байдаг шүү дээ. Тэгээ эдгэрэх гэж очдог ч бас. Вампирдах гэж очиж байгаа шүү дээ бас. Ойлголоо, баярлалаа. Тэгэхээр за яг хөө ингээд нэвтрүүлэг маань ерөнхийдөө жаргах төгч байна. Саяхан төрийн ордонд энэ Монголын сэтгэл судлаачдын их хурал болсон юм а. Тэгээ тэр их хурал дээр нэг статистик байсан. Монголчуудын сая 500 мянган өртөө байна. Сая гаруй нь ядуу байна. 700 мянган хүн архины хамааралтай байна. Сая гаруй хүн тамхины хамааралтай байна. 500 мянган хүн сэтгцийн өөрчлөлттэй байна гэдгийг одоо ил тод гаргаж тавилаа л да. Одоо үнэхээр муу сайнаа яри гэж. Тий одоо том тоо баримтууд гарч ирж 10-аад үзүүлэлтээр бол одоо хэртгэн дүр зураг гарсан. Монгол улс амиа орлолтоор дэлхийд 6-ад орж байна. Жишээлбэл одоо амиа орлож байгаа хүмүүсийн хүүсийг аваад үзэхэд талгараа хувь нь эрчүүд байна. Нөгөө эрд зөрөг Чингисийн баатарлаг хүмүүсийн сэтгэлийн тэнхээ хад хаачив тийм ээ. Нөгөө жил болгон 25 мянган гэр бүл гэрэлтийн бүртгүүлж 4700 салж байна. Ингээд одоо ийм байдалд хүрчжээ. Тэгэхээр 800 жилийн өмнө ч гэсэн монголчууд орондоо орох завгүй олзолдон булаалдаж, хүнжилтэн орох завгүй хөнөөлдөн тэмцэлдэж байж бид дэлхийд боссон. Тэгэхээр магадгүй энэ түүхийн энэ шахаа, түүхийн энэ нөхцөл байдал дундаас бид одоо яаж босох вэ? Яаж цоройж гарч ирэх вэ? Энэ дээр одоо та энэ одоо том таныг бол бас Москвагийн их сургуулийн философийн гүн ухаантны ангийг төгсөж монголчуудад бас зол болж ирж энэ олон зүйлийг одоо анхааруулан сануулж багварлын энэ дээр одоо гайхамшигтай хоёргүй үннийг хэлдэг учраас ард түмэн хайртай байдаг юм л да. Тийм учраас та бас одоо ард түмэндээ ийм нөхцөл байдалд би чигтчихэд байж байна. Одоо бид яах вэ? Сая хэлж байгаа тоонууд бол үнэхээр хэртгэл гэж байна. Ийм төвшөнд хүрсэн гэж би л мдээгүй юм байна. Би над төдлийг чинь бүгдийг бичиж авна. Хүүхдүүд баярлалаа дэмтгэлж авъя. Тэгэхээр эрүүл үйлдэснүүд нь одоо нэгдэх хэрэгтэй байна. Бид нар чинь бас Монгол удмаа залгуулмаар биш үү? Цааш нь одоо энэ үндэснийг оршин тогтноосоо гэж хүсэж штэ. За тэгээд яхаарахгүй энэ удмын дороотолд өстө маш их гүнзгий шигдсэн гэдг нь энэ саяын тоо баримтуудаас бол шууд харагдаж байна. Тэгэхээр одоо дороотолд орснууд нь ч гэсэн тий өөрсдийгөө татаж аваад одоо эрүүлийн талд эрүүл Монгол үндэсний төлөө зүтгээч тий. За тэгээд үнэхээр чаддаггүйнүүд нь бол одоо тэднээс гуйх юм алга. Тэгэд эрүүл одоо хамгийн гол ачаал эрүүл хүмүүст л ирлээ л гэж хэлмээр байна. Бүгд одоо хамаагүй ингээд тав тухандаа амин ч үзэлдээ шигдээд энэ үндэстнийг үгүй битгий болгооч ээ. Их сайхан цаг ирж байгаа. Ямар сайхан цаг вэ гэхээр 100 жилээр 7.8 Гц байсан Шүүмэний резонанс гэдэг зүйл маань 2002 одоо зууны цаг дээр аажмаар өндөрссөөр байгаад 2012 оны нөө дэлхийн сүйрэн гэдэг тэрнийг үеэр бас нэлээд гайгүй хідэн гэрцээр нэмэгдээд тэгээд одоо 2017 оны ихээр авсан хэмжилтээр гэхэд 36 герц болчоод байна. Энэ юуг хэлж байна гэхээр дэлхийн ээжийн химнэл өндөрсөж байна гэсэн үг. Давтамж нь 7.8 герцээс 36 герц хүртэл одоо өндөрсөж байна гэсэн үг шүү дээ. Энэ юуг хэлж байгаа юм бэ гэхээр зэрэг хамгийн тэр доод үйлдэлүүд дээр амьдардаг тэр одоо бие бинийгээ устгах хийсэн гэж зүйл доторх араатны сэтгэхгүй явж штэ энэ ковидаар үндэстнүүдийг устгах гэсэн бодлого явж байна. Ийм хүмүүс бол хаашдаа нэмэргүй. Тийм учраас хэн илүү бие биентэйгээ одоо нэгдэж ажиллаж байна, хэн үндэснийхээ төлөө эх орныхоо төлөө хайрын сэтгэлээр нэгдэж байна. Тэр хүмүүсийг бол дэлхийн ээж ивэх нь гарцаагүй байна. Яагаад гэвэл дэлхийн ээж өөрөө маш их өндөр уялзал руу явж байна. Яагаад тэр хайр болон уялзал гээд дэмий балай донгосоод байна гих бах хүмүүс маш их аашил загнадаг болсон шүү дээ. Хүмүүсийг юу ч ойлгохгүй мөртлөө би мэдэж байна. Бүгдийг би мэдэж байна. Яагаад гэвэл хайр гэдэг одоо тэр мэдрэмж одоо нөгөө иримийн хайр биш шүү дээ, тийм ээ. Тэр нөхөн үржгүй юмтай бити одоо холбоорой. Тэр амьтай болгоныг хайрлах, дэлхийн ээжээ хайрлах, тэгэл ерөөсөө амьсгалж амьдарч байгаа болгоныг хайрлахын сэтгэл гэдэг чинь өөрөө хүн одоо маш өндөр гэрцийн үйлчлэлийг 100-аас дээш үйлчлэлийг цацруулд юм аа. Энэ үйлчлэл өөрөө бүтээл, тойрол, эрүүл мэнд, эд баялаг бүх сайн сайхан юмны хөгжил цэцэглэлтийн их үндэс байд юм аа. Тэгэхээр зэрэг та бүхэн эх орноо хайрлах сэтгэлээрээ нэгдэх хэрэгтэй. Дэлхийн ээж ийм хүмүүсийг ивэнэ. Аминчхан зүйлдүүд доторх араатнуудыг бол дэлхийн ээжийн өндөр үйлзэл хар аяндаа устдах хэмжээнд хүргэнэ. Тэгэхээр сүйрэл рүү, одоо авилгал руу, хулгай руу, нүгэл рүү явж байгаа юм болгон устдан шүү. Давраад авах хэрэг байхгүй. Буйныг одоо эрхэмл нөгөө 10 хар буй одоо 10 хур нүглийг төвчиж 10 цагаан буйныг эрхмэл гэсэн үг байдаг шүү дээ. Энэ чинь ламын үг биш. Бидний уламжлалт одоо өвөг дээдсэн юм үнэн зүйлээ. Энэ ингэж л амьдраараа бидний одоо яаж амьдрах кодыг бидний өвөг дээдс өвлүүлсэн байгаа. Тэр кодоо сэрээцгэхтөө гэж л хэлмээр. За ёстой гайхалтай сайхан хэллээ. За үнэхээр тийм байна. Юм болгон маш хурдан өрнөж байна. Бомбын эрен бол одоо эргэлтгүй хүн төрөлхтнийг энэ цэнхэрхэн дэлхийг бол ивэж байна. Сайн юм бол хэд дахин үржиж байна. Сар юм ч гэсэн одоо ямар олон энэ манан мап бүлэглэлийн ханаж цатгаан байсан гэр бүлүүдийн хэрэг ар араасаа гарч байна. Монголын түүхэнд байгаагүй төрийн өндөрлгүүд ямар олноороо шүүх прокурор дээр шалгагдаж байна. Ямар олноор одоо ял эдлэж байна. Эцсийн эцэст бол энэ Монгол нутаг газрын цулай тэнгэрийн цоорхой энэ агуу их одоо эрчим энерги дүүрэн нутагт бол ийм байдлаар амьдрах арга байхгүй гэдгийг бол одоо байгаль ижи агуу их одоо тэнгэр дээдс бидэнд санууллаа. Ингээд монголчууд бидний одоо зол завшаан болж энэ сайхан удмын доройтол ном бол одоо ард түмний гар дээр албан ёсоор ямар нэгэн саад дарамтгүйгээр очиход бол бэлэн болсон байна. Тийм учраас та бүхэн мэдээж одоо ачаалалтай захиалгатай байгаа хэдий ч гэсэн та бүхэн дундуур нь одоо үзэлцэж ороод энэ номоон одоо яаралтай авч уншиж гайхалтай сайхан хэллээ. Эрүүл байгаанууд нь нэгдэцгээе. Ямар ч байсан энэ бол орны одоо заяа өдрөг учраас сайн сайхны төлөө тэмүүлдэг болгоно нь одоо нийлээч, нэгдээч, язгуурын монголчууд энэ цагт энэ сайхан улс орноо босгооч гэсэн одоо энэ сайхан хүсэл мөрөөдлийг өнөөдрийн зочин бол та бүхэнд хэллээ. Ингээд баг хуралд Эрдмийн чуулганы 271 дахь дугаар удмын доройтол улс Монголыг минь мөхөөх вэ гэсэн энэ сануулга сэдвээр эх орноо Монгол эмэгтэйчүүд Монголын одоо сайхан ээж нар болсон одоо бит хоёр хэлж ярихгүй бол одоо өөр хэм хэлэх вүлээ гэж их зориг зүрх гаргаж битээр одоо яриад жаргаж байна. Танд одоо маш их баярлж байна. Монголын одоо эрдэмтэн мэрэгдийн сор болсон одоо гайхамшигтай сайхан гүн ухаантан гэдэг мэрэгчлийг эзэмшиж энийгэн одоо Монголын төлөө бол зориуллаа. Үнэхээр одоо энэ залуу настай эдий ч гэсэн та бол одоо суур томоохон номуудыг тухайлбал одоо Сионы мэрэгдийн протоколыг та бол 16 онд гаргаж ийсэн. Дараа нь энэ Алтан эрен цахим гямднуу гэдэг номыг 18 онд одоо 16 онд гаргаж ийлээ. За тэгээд энэ өнөөдөр энэ язгуурын одоо бүх юмыг хартсан дэлхийдээ нь Монголтой нь багтаагаад харсан номыг бол одоо монголчуудын энэ алгаан дээр ингээд тавилаа. Тэгээд энэ эх оронч сэтгэлд тань одоо яалтчгүй мянган мянган үзэгчдийн өмнөөс бол хүндэтгэл үзүүлж байна. Ингээд одоо уламжлал юм сайхан ерөөлийг хэлж нэвтрүүлгэж аргаана. За Монголын маань одоо заяа өөдөө байх болтугай. Эрүүл монголчууд нэгдэж Монголоо аврах болтугай гэж ерөөё. За тэр сайхан ерөөл бат сайхан орших болтугай. Иймхүү 12 дахь жилдээ Монголын цэнгэр дэлгэцээр үргэлжилж байгаа Бахаралтай Эрдмийн чуулганы 271 дахь дугаарт гүн ухаантан Намхай давгийн сом оролцож монголчууд та бүхэнд өнөөдөр тулгараад байгаа асуудлыг гүн гүнзгий улс ууртай ярьж өглөө. Дараа дараагийн Бахаралтай Эрдмийн чуулгануудаар олон сайхан эрдэмтэд академич нар та бүхэнтэй уулзгаар бүтээл эдээ ирүүлээд хүлээж байгааг дуулах гэж тайтай байна. Монголын ард түмэн үеийн үед цагийн цагт оюун санаа сайхан сэтгэл эр зоригоороо мандан бадарч явахын ерөөл өргөё.